залуусаа та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр та бүхэнд хэл сурах хүүхдийн хүмүүжлийн талаар ярилцахаар гурван хүнтэй чичнээн уулзалттай ярилцлага ихэд бэлэн болсон байна. За ингээд нэвтрүүлгийн журамсаар бүгдээрээ нэвтрүүлэгт оролцоогоо өсгөөчүүдтэйгээ танилцъя. За хоол сургуулийн захирал Цингэгтээс мань эхлэе. Ансан байцгаан уу та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Би одоогоор Дүсэлдорф хотын соёл сургуулийн захирлын үүргийг гүйцэтгээд бас өөрөө сургуулийн өмнөх насны сурагчдад хичээлийг заагаад явж байгаа. Тэгэхээр манай сургуулийн үндсэн түүхэн гэх юм бол 2013 оноос анх бид үүдэлтэй 10 гаруй сурагчтай анх хаалгаа нээжсэн бол одоогоор Монгол хэл соёлыг түгээж чиглүүлэгч багштай, 6 багштай, 50 сурагчтай ингээд өргөжөөд үйл ажиллагаагаа явуулж байна. Өөрөө бол мэрэгжил багш сургууль үзүүлэгч. Тэгээ энэ мэрэгжилтэй үнэхээр дуртай юм шиг байгаа юм. Одоо ингээд зүрх сэтгэлээсээ ажиллаад илүү гарсан чөлөө цаг заваа аль болох өр хүүхд хүний өөрийн гэлгүй тэгэл чадхаа өгье л гэдэг сэтгэлтэй ингээд энэ ажлыг гүйцэтгээ явж байгаа. Тэгээ манай сургуулийн хувьд бол сардаа 2 удаа хагас өдөр авдаг, хичээлдэг. Тэгээд бид нар нийгэмлэх аж тус тэгээд дараагийнхаа буйнаат гэдэг юм уу тэндээ сайхан хотын байр аваа тэрийгэ түрээслээд тэгээд хагасанд 12-оос 6 цаг хүртэл бүх өдөр чинь тэндээ хичээлээ хийгээд найз нөхдөд уулзалтаа, хүүхдүүд хоорондоо хөгжилтэн тоглоод тэгээд өдрийг өнгөрөөдөг. Тэгээд тэр хамгийн сайхан үе мөч нь бол хоол унд хийгээд ээж аваад нь бид нарыг хичээлийн дараа гараад ирэхэд мас сайхан монгол амттай хоолоороо байлаад өдрийн үл даах тийм чадвартай болгоод яагаад гэвэл Дүсэлдорф хот маань бас нэлээ хоол. Тэгээд тэр зөвхөн Дүсэлдорф хотоос хүмүүс ирдэггүй. Аа өөр хотуудаас бас хүрэлцэн ирдэг. Одоо жишээлбэл би гэхэд одоо 7 жил бидний найз нөхдөд гэхэд Дортмундаас Дүсэлдорф төр хоорондсон 60 км. Тэгээд автобус унаагаар яваад очихор чинь бас тэгээд 2 цаг замдаа өнгөрөөчдөг. Гэх мэтлэн жишээнүүд зөндөө байгаа. За амдрах маань болохлоо. Сэмэнүү намай заяа хөби ундрах гэдэг. Би холбооны бүгнэн Герман улсын Мюнхен хотод цэцэрлэгийн багш мэргэжлэр ажилладаг байгаа. За баярлалаа. За үржи маань. Тэмээс хана багш ахын үржи ханд байна. Би холбооны бүгнэн Герман улсын Пасау хотод медиа коммуникацион буюу мэдээлэл харилцан холбооны чиглэлээр магистрийн зэрэг хамгаалаад одоо Мюнхенд нөхөр хүүхдүүдийн хамт амьдарч जैन хоёр хүүхдтэй одоогоор одоо ээжийнхээ ажлыг хийгээд гэртээ сууж байна. За баярлалаа. За тэгэхээр та гурваа бие болгосоор одоо ерөнхийдөө хүүхдийн хүмүүжлийн талаар тэр тусмаа хүүхэд яг хитэн наснаас хитэн насны хооронд хэл сурдгийн за амьдарч байгаа нийгмийнхаа хэлийг бас яаж сурах вэ? Хитэс хитэн насны хооронд тэр сурах потенциал нэдэг талаар за мөн бас урдны маань одоо бичлэгээс улбаалаад хэсэгчүүд маань миний YouTube хуудсан дээр асуулт тавьсан байсан хүүхдүүдийг яаж одоо хурдан эцэгтэйгээ ойлголцож ярилцдаг болох хүмүүжлийн үед жоох яриулмаар гэсэн хүсэлтүүд орж ирдээсэн. Тэгэхээр энэ талаар хэдүүлээ ярилцъя. За хамгийн ихний асуулт маань болохоор ундрах багш руугаа тавь. Манай цэцэрлэгийн эрхлэгч багш нэг ундрах маань за маш олон жилийн туршлагатай. Тэгэхээр хүүхдүүд яг ингээд цэцэрлэг танаа цэцэрлэг хэдэн наснаас орж ирдгөө. За тэгээд цэцэрлэгээс төгсөлгөө төгсөөд сургуульд орох болоод гардаг. Тэгэхээр тэр процессыг бол яг нүдэн дээр явагдаж байгаа. Айгу олон үндэстний олон хүүхдүүд явдаг байх. Тэгэхээр тэр процессын талаар ярьчихгүй яг өөрөө хэлтэй ярьж орж ирээд шүү Германаар ярьад гараа явчихсан юм уу? Тэр их сонирхол процесс байна л да. Тийм, тэгээд би бол цэцэрлэг дээр 3-6 насны хүүхдүүдэд сургууль мужилдаг байгаа. Тэгээд Герман улсын нэг өрмөц онцлог гэх юм бол нэг цэцэрлэгт нэг хэлээр одоо ярьдаг тийм ганцхан хэлээр ярьдаг хүүхдүүд бол ерөн ховор байдаг. Манай цэцэрлэг гэхэд бараг 60-70% нь хоёр хэлээр ярьдаг, хоёр хэлээр өсөж байгаа хүүхдүүд байдаг. Тэр хүүхдүүд маань ерөн хэвчлэн 3 настай цэцэрлэгт орж ирэхтэй бол Герман хэлийг бол ерөн бас их хэшгээ эзэмсэн хүүхдүүд ховор орж ирдэг. Тийм хоёр хэлээр өсөж байгаа хүүхдүүд хэл хүүхдийн хэлний хүмүүжил гэдэг бол төрсэн цагаас хойш хүүхэд орчин тойроос авч байгаа мэдээлэл, эцэгтэйгээ ярилцж байгаа ярилцлага тийм тэр болохнаас тэр бүхнийг сурж явж идэг. Тэгээд тэрийгээ яаж гаргаж одоо яг хэл гэдэг утгаараа яаж гаргаж ийна гэдэг нь бол одоо насан дээшлэх тусмаа нэг үгтэй, хоёр үгтэй өгүүлбэрээр ярих гэх наснасаараа өөр байгаа. Миний хувьд сүүлийн жилүүдэд ажиглаж байгаа юм юу вэ гэхлээр яг одоо номон дээр сурахчдаг дээр бид нэг ихэд өөрсдөө сурч ирсэн шиг тэр
одоо яг тэр төвшөнд ингэж таарах хүүхдүүд бол ер нь бас яг ховор алчаад байгаа. Хүүхдүүд маань зарим хүүхдүүд маань их одоо хитрхий хурцтай хэлн хөгжцсэн тий зарим нь болохоор жоохон хэл арианы асуудалтай хүүхдүүд илүү их байгаа. Тэгээ тэрэнд ингээ хүүхдүүдийг оруулж яг 2 настай байхтай одоо 50 үгээр ярьдаг байх хэвээр ч юм уу тий 2 үйлбэрээр ярьдаг өөрөө илэрхийлж чадах хэвээр байх хэвээр гэдэг тэр нэг үндсэн ойлголтод хүүхдүүдийг бас тааруулах нь айгүй хэцүү болоод байгаа. Ялангуяа Герман улсын хувьд бол яг нь Монгол жишээлбэл нэг хэлээрээ ярьдаг улсын хувьд яг улстай ингээ байж байгаа хүмүүсийн хувьд бол тэр бол арай нэг ингээ хүмүүсийг дүгнэхэд амархан байдаг байх. А энд бол тэр бол жоохон хэцүү байдаг гэм учраас яг хүмүүстэй хараад ямар гэр бүлийн хүмүүжлээс ямар хэл одоо хэдэн хэл гэртээ ярьж байна тэр хүмүүсийг ингээ харж байгаа тэр хүмүүсийн одоо хэл ярианы хөгжил ямар төвшөнд явж байна өөрийгөө илэрхийлж чадчихна уу эсвэл хэл ярианы хөгжил нь одоо ямар нэгэн зөрөгдөлтөй явж байгаа бас болоо сэтгэл санаанд нөлөөлж гинөө гэрт мэдчлэн олон шалтгаануудын одоо төвөрөөс ингээд тэр хүүхдийн хэл ярианы хөгжлийг харж болж байгаа. Аа тэгээд хоёр хэлтэй хүүхдүүд бол ихчлэн над дээр байдаг гэж төрөө хэлсэн. Тэгээд тэдний маань онцлог юу байдаг вэ гэхээр эхних одоо зөндөө олон орны хүмүүс байгаа эхних орны эцэг эхчүүд бол өөрийнхөө их хэлийг сурахад бол маш их цаг зарцуулдаг. Эхний тэр 3 жилд одоо цэцэрлэгт орохоос өмнө нөгөө төгөөр тэр их хилдэ зарцуулсан одоо хөдөлмөрөө бас өөрөстэй яг ингээд цэцэрлэгт ороод ирэх тэр мөчт нь бас ингээд жоохон шүмжилж өөрсөндөө шүмжтэй ханддаг. Ягаад гэхээр хүүхдэн герман хэл ойлгохгүй цэцэрлэгт ороод хэцүү болж магадгүй асуудал гарч магадгүй те багшиг ойлгохгүй байж магадгүй хүүхдүүдтэй харьцаж чадахгүй байж магадгүй гэсэн юмнаас үүдээд одоо жишээлбэл 3 настай цэцэрлэгт орох хүүхдэд лэхэд 2 нас хагастай ирж бүртгэлээ хийлэх гэхдээ ээж аав асуудаг байхгүй би одоо хүүхдтэйгээ германаар ярьж эхлэх хэрэгтэй юу манай хүүхд одоо 3 настай цэцэрлэгт орохдоо германаар ярихгүй зөвхөн өөрийнхөө төрөлх хэлээр ярьдаг бол бид нар асуудалтай болохгүй гэдэг. Аа би бид нар юу гэж хэлдэг вэ гэхээр тэр бол ерөөсөө асуудал биш. Хүүхэд дээд талын цэцэрлэгт ороод хаас жилэл хангалттай герман хэлийг өөрийн болгон эзэмшиж өөрийгөө илэрхийлэх төвшөнд эзэмшихэд яагаад гэхээр өөрийн нөгөө нэг төрлөх хэл одоо хэл гэдэг маань өөрийнх нь одоо сэтгэл зүйн байдлаа тий одоо өөрийнхөө эмоциг илэрхийлэх хэл байдаг учраас тэрэн дээрээ өөрийгөө илэрхийлээд сурцсан хүүхэд нөгөө гаднаас ирж байгаа герман хэлийг өрөөсөл одоо орлуулад ингээд явчихдаг тий энийг өгүүлжилж болохгүй тэрийг өгүүлжилж болохгүй тэгээ маш их ажиглалт хийдэг хоёр хэлээр ярьдаг анхандаа германаар ярихгүй цэцэрлэгт орчиж байгаа хүүхдүүд бол тэнд болж байгаа зүйлүүдийг маш их ажигладаг. Аа гэж байгаа л өөрийнхөө хэлнэн дээр тэрийг ойлгож одоо толгойн дотроо л ойлгож байгаа шээ гэж хэлэхгүй. Тэгж ойлгож байгаа л нэг өдөр л германаар үгээр биш өгүүлбэрээр ярьж эхэлдэг. Тэр бол бас хоёр хэлтэй хүмүүстээ айгүй том онцлог байдаг. Аа тэгээд яг хоо ихний нэг хэсэг юу байдаг гэхэл нэг үгээр их хэвчлэн бас их ярьдаг. Өөрийнхөө гуравдагч одоо өнцгөөс бас тэр хоёр хэлээр ярьж ярьдаг хүмүүс бас тэгэж их орж ирдэг. Ада жишээлбэл би гэж хэлдэггүй жишээл өөрийнхөө нэрийг хэлээд тэр тэгмээр байж гэдэг юм уу те. Тэгэл тэр туршлагыг ингэж хуримтлуулж явсаар агаал нэг дээдлэн 6 сарын дараа бол тэр хүмүүс одоо герман хэлийг өөрийнхөө илэрхийлэх төвшний хэмжээнд сайн эзэмшиж чаддаг. Тийм учраас би бас одоо германд ч юм уу өөр орнуудад ингээд хүүхдүүдэд цэцэрлэгт ингээд өгч байгаа. Тэгээд тэрний өмнө гэрт байхдаа монголоороо ярьж байгаад оруулж байгаа эцэгчүүдтэй хэлээ. Тэр бол өрөөсөө асуудал биш. Тэр хүүхдийн угаасаа тархины хөгжлөөсөө ч гэсэн хэл ярианы хөгжлөөсөө ч гэсэн тэр хоёр байтугай цаашаа бүр 5-6 хэлийг нэг дор ингээд сурах боломжтой байдаг. А сурах боломжтойгоос гадна хинтээ ямар хэлээр ярих вэ? Ямар орчинд би энэ ямар хэлээр ярих вэ гэдэг тэр мэдрэмж нь өөртөө хүүхдэд байж идэг. Эхлээд тэрэнд бол өрөөсөө айгаад одоо санаа зовоод байх асуудал байхгүй. А чухал юу вэ гэхлээр хүүхдээ одоо нөгөө тал болгож болох нь маш одоо юутай эрсдэлтэй байдаг. Ягаад тэгэхээр нөгөө хүүхд чинь тэр түрүүний хэлс их хил дээрээ өөрийнхөө нөгөө сэтгэлийнхаа мэдрэмжийг илэрхийлэх нэг хэл нэг л байна. Монгол нь нэвэн үсвэл герман нь нэвэн үү. Эцэг их ямар хэлнэ одоо ямар хэлийг сонгож байгаа тэрэн дээрээ нэг байх хэрэгтэй. Зарим эцэгчүүд нөгөө аль нэг нь алдагдуулахгүй гэдэг ингээ хольж яриад өгүүлбэрийн талаас нь монгол талаас нь герман гэдэг ингээ дараа тахлаа нөгөө хүүхд маань энэ дотроо өөрийн ингээ болгоод авчих ингээ суулгацтай хэл байхгүй учраас тэр нь буцаад цэцэрлэгт ороод ч юм уу янзэм одоо цаашаа сургуульд ороод явхад
нөгөө хилээ ингээ өөрийн болгож авч яг тэрэндээ ингээд өөртөө ихтэй ярих тэр замд нь бас жоохон саадтай байлж өгдөг. Тийм учраас өөртөө ихтэй сургуу үнэхээр л монгол хэлээрээ хөгтэй ингээд өсгий те монгол хэлийн ингээ сайн зааж өгөө монголоор ярьдаг болгоё гэж байгаа бол бас анхнаасаа яад ингээл монголоор яриад аа эсвэл за монгол хэл мэн хэцүү юм байна хөгт мэн ингээч хүн бүхний сонголт ондоо штэ. Тэгээ монгол хэлээ биш энэ амьдарч байгаа орныхаа хэлээр яриулъя гэж өөртөө сонголт гаргах юм бол тэр хилээ байх тэр хилээрээ бас яг ингээд дагнаад ярих юм бол хүүхдээ чинь бас дараа нь хил ярианы хөгжилт нь илүү үр дүндээ гэдэг шүү. Аа баярлалаа. За цингээ багшаас маань болохоор одоо герман амьдарч байгаа аав ээжүүд маань эдээс хэдэн насны хүүхдүүдийг авч очиж монгол хилээ сургаж байна уу? Аав ээжэд өгөх таны зөвлөгөө юу байна вэ? Хамтран ажиллах одоо хилээг нь төгс уух юм. Манай сургууль дээр бол ерөнхийдөө 4-өөс тэгээд дэшегээ насны буюу 16, 7, 8 гэхэл хүүхдүүд сураад ерөнхийдөө гарч байгаа. Тэгээд дотроо бол 3, 4 анги болсон 7. А 7-оос 10, 11 ойролцоогоор тэгээд 11, 12-оос бас дундаа ялгаатай. Тэгээд 14-өөс дээш шахлах анги гэдэг. Энэ нь болохоор бид нар зүгээр жирийн тогтооч гэсэн биш. Манай сургууль дандаа бид нар герман бас монгол сургуулиуд энэ герман улс байна. Тэд нар хоорондоо нарийн харилцаа холбоотой. За яавал энэ насны хүүхдүүдийг хамтдаа байлгах уу? Яавал хэлэн зэг сайн сурж гэн гэдэг насны онцлог госн шалтгаалаад ингэж насыг бүгдээрээ ангилсан байгаа нэг жиг дээр. Тэгээд мэдээж эхний миний хэлжсэнээр сургуулийн өмнөх насныхан буюу бага бэлтгэл анги гэж хэлж болох юм тийм. Тэрийг бол бид нар 4-өөс 7 насны 7 нас гэдэг маань болохоор энд хийхээр бол герман сургуульд явах юм бол 2 дугаар ангид орчихсон хойноо бид нар цагаан толгой ангидаа дэвшин суралцах гэм боломжтой. Ягаадгүй л эхний цагаан толгой үсгээ нэг үзээд лавшаад суусан байна. Тэр ортол нь бол бид нар бас монгол хэлний эхний одоо шинж тэмдэг үг хэл алиг дуу тоглоомоор ингээд цааш нь өгөөгдөв явсан байдаг. Тэгээд эцэг эхчүүдэд юу гэж хэлэх вэ гэхээр мэдээж бид нар өөрсдөө их хэл соёлыг түгээх төв болохоор аль болох хүүхдээ их хэлийг сургаад өөрсдөө аль болохоор гэр орон дээр байгаа өчүүхэн тийм орчинд нь баг боловч гэсэн хугацаанд байгаа хугацаанда монгол хэлээрээ сайн яарч сурвал өө тэрийгээ цааш нь дэмжиж бас ном зохиол уншиж кино үзэж гих мэтлэн арга хэмжээг авч ийл маш сайн гэж боддог. Гэхдээ эцэг эхчүүд ерөнхийдөө ойлгоо. Бас энэ чинь бас маш чухал юм байна. Багаас нь сургал илүү их үр нөлөөтэй юм байна. Анх их хилэн сайн сурчих юм бол дараа дараагийн хилүүд сурахт нь ирээдүйд нь тус гэм болох юм байна гэдгийг ерөнхийдөө ойлгоод түүнээс гадна бас эцэг эхчүүдээ бас мэрэгчлийн хүмүүсийг урьж авсан энэ их хэлийг яаж сурах ёстой вэ? Яагаад бид нарын үүрэг нөлөө хүүхдийг хүмүүжил бас зөвхөн их хэл хэлгээд авахгүй бас хүмүүжлэл сайн бай гэх мэтлэн арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. Тэгээд би тэг их азтай тэр төвийг олснаар одоо ихтэй 7 жил бас хамтран ажиллаж чааш бас тэгэл хамтран ажиллах байх ихтэй найдвараа бас өгөлцөөд ажилцаад илүү датнаар датн болоод хамт тэгээд нэслэн ямар нэгэн арга хэмжээ хатас хон байгуулж арга хэмжээнд оролцоод тий бас тэгээд төлөв төсөв мөсөд бичээ чашаа улам өргөжөөл явчих. Тэгээд би бас түрүү хэлжсэн Монгол сургууль энэ герман улс дахь Монгол сургуулийн багш нар хоорондоо маш их хамтран ажилладаг түүний үр дүн бас гардаг. Жишээлбэл бид нар одоо хүүхдүүдийнхээ урлаг спортын талыг дэмжиж хүүхдийн анхны урлагийн спортын наадам хийсэн өндөр танай хот сургууль дээр тий ах хийжсэн тэрийг бол дуртахгүй өнгөрөхгүй байх аргагүй. Тэрээр эцэг эхчүүд болон хүүхдүүд маш их урам зориг авч уулзсан нэгдүгээр хот үзээ баахан хүүхдүүд хоорондоо уулзалдаад 100 гаруй хүүхдүүд эцэг эхчүүд 2 өдөр тэнд өөр хотод божигналын сэнгэн наадаж өө ин ингэж гой дуулж ин би дараа жил ихтэй олон сайхан гой илүүдүүд дуулаад ирэх юм уу би тэгдэг энэ бол их эрч хүчийг өгсөн арга хэмжээ болж байсан. Бид нар одоо 1 2 3 дахь урлагийн наад маань нийт зохион байгуулсан. Уг нь бол одоо энэ корона болов гэсэн бол манай хотод төсөлт орох хотод ерөнхийдөө бас явдах байлаа. Одоо тэгэл энэ цаг үеэс хас жоохон хөшлөгдөж хүлээдэг байж байна. Аа. Тэгэхээр энэ хүү арга хэмжээнүүдийг ерөнхийдөө цаанасаа сургалтын програмд оруулж төлөвлөд тохиол юм уус бол эдгээрэд бол аав ээж нь өөрсдөө зохион байгуулад за энэ сард энэ жилд нэмэр байх багшаа гэж
ярилцж байгаа гэх юм уу. Монгол хэлний програм байгаа бол манай Монгол хэл. А микрофон бүх зүйлийг бол ерөнхийдөө нарийн сайн тодорхой төлөвлөж байж тэгж хийж байгаа. Бид нар зөвхөн тэр сургууль зохион байгуулна гэснээр тэднийхээр гарахгүй эхлээ. Тэр нөгөө нэг болох удирдамж хин хин яаж оролцох бүхийг нарийн тодорхой байр, сав гэл шүүгч, шагнал гэл орон байр гэх мэт юм их уялдаа холбоотой юмнууд байгаа. Тэрийг бол тэгэл жилийн өмнөөс л бүгд зохион байгуулалтандаа ороод хийгээд ажиллагаа үйл ажиллагаагаа явуулдаг. Тийм болохоор бүх зүйлсүүд ингээд тодорхой үе шаттайгаар явагдаж бүгдийг хамарсан, нийтийг хамарсан, асуусан, дундаа шийдвэрийг гаргасан тиймэрхүү арга хэмжээнүүд зохион байгуулалтаараа бас онцлог. Тэгээд сая ковидыг дайлимдуулан бас бид нар анх удаагаа Монгол улсаас боловсруулалтын яам, боловсруулалтын хүрээлэн, хилийн чандах монголчуудын зөвлөлийн боловсруулалтын хорооныхан ингээд гурвалсан холбоотойгоор арга хэмжээ зохион байгуулаад энэ дэлхийн гадаадд хилийн чандад амжилт бий багш нарыг Монгол хэл соёлын төвийг түгээж байгаа багш нарт мэрэгчлийн зөвлөгөө өгч сургалт явуулсан маш үр дүнтэй бас бид нарт тиймэрхүү сайхан сэтгэл төрүүлсэн арга хэмжээ болсаа бидний бас харж үзэж байна улсаас те чаашид үд таалаг маа нэгдэж байна. Түүнээс гадна бидний хариуцсан мэрэгчлэлтэн Монголоос анх удаа бас ингээд өглөө бид нар хинтээ яаж харьцгаа мэдэрч авч яаг гэх мэтлээ үйл ажиллагаа маань улам өргөжөөд улам сайн сайхан болох байхаа гэж бодож байна. За баярлалаа. За манай үржийн маань бол нэгэн залуу үржээд байна. Тэгэхээр хүүхдүүд нь одоо хоёр хүүхдтэй тийм үржийн том охин бол монголоор ярьдаг бас гэх манай ярьд инглээ мундаг ярьдаг гэж сонсон. Тэгэхээр яаж хоёр хилтэй плесникээр одоо сургаа ихэнх одоо хүүхдүүд маань бол хоёр хилтэй сурах гэхлээр нэлээ арай хилд ордог. Охин нь арай хилд орж ирэвүү туршлагаар ярьж өгөхгүй юу? За би гэхдээ бас одоо Монголд бол жоохон хөшийн төв талтай ээж гэж тооцогдох байх. Энд бол залуу ээжтэй жирэмсэн байхдаа бол нэг жирэмсэн ээжүүд ингээд сургалт мургалтаар явж байхдаа бараг л хамгийн залуу юм шиг харагдаад идэгсэн. Би ч одоо бараг 30 хүрэхтэй ихний хүүхдээ гаргасан шүү дээ. Охин гаргасан. Одоо охин маань 4 хүрэх гэж байна. За Монгол германаар бол хоёулаа гар нь ер нь сайн ярина. Сайн ялгана. Дотор нь ялгах салгана ярина. За дээрэс нь одоо бас англи хэл орж ирж байгаа. За ер нь бол энд ингээд жирэмсэн батнаас эхлээл би ер нь их бодсон л да хүүхдээ заавал монгол хэлээр нь одоо хэлд оруулна гэд. А манай нөхөр болохоор герман хэлээр хэлд оруулна гэд ингээд битээ жоохон зөрчилддөг байсан. А би одоо яагаад заавал монгол хэлээр хэлд оруулна гэдэг ихэд над нэг одоо хит хитэ айцсэн баггүй юу. Хэрвээ одоо тий монголоор ярьж чадахгүй бол Монголд байгаа одоо УМТ-гээ хамаатан садан тий үеэлчтэйгээ хчтүүнэртэйгээ ингээд монголоор ярьж ойлголцож чадахгүй байв яах вэ тий тэг юм бол өөрийгөө илэрхийлж чадахгүй ойлголцож чадахгүй ингээд шууд харилцаж чадахгүй ингээд дунд нь нэг орчуулга орж ирэхэр чинь жоохон одоо тий асуудалтай юм болов уу бодсон. За тэгэхээр монгол хэлээ сурна гэдэг чинь бас монгол соёл ахуйгаа сурж ойлгоно гэсэн үг тий тэрнээсээ холдохгүй гэж би айсан. Гэх мэтчлэн тэгээд би заавал монголоор хэлд оруулна гэж боддог байсан. За тэгээд нөгөө нэг эцэг эхчүүд өөрсдөө шийдэж олно гэсэн ч тийм шиг би бол монголоор нь заавал яриад сургана гэж бод ерөөсөө төрхөөс өмнө л маш шийдсэн байсан. Тэгээд охин маань бол нөхөр бит өрийн хоёлынгийнх нь хүслийг биелүүлээд хоёлынгаар нь бол яг хэлд орсон. Ер нь бол хүүхдүүдийг чинь хоёр хэл хоёр болон түүнээс дээш хэлээр ярьдаг хүүхдүүдийг бол ерөнхийд нь яг насныхын хувьд англич үзэхдээ бол яг зэрэг нэг хэл зэрэг хоёроос дээш хэлээр ярьж сурсан эсвэл ингээд дараалж ярьж сурсан буюу одоо яг нөгөө нэг германаар хэлгээрс юм уу танаас successive гэдэг ингээд хуваад юм байлээ шүү дээ. А тийм шиг манай охин бол яг зэрэг ингээд хоёроос дээш хэлээр ингээд хэл орж ярьж сурсан төрснөөсөө эхлээд хоёроос дээш хэлээр ярьж сурсан гэсэн үг. Тэгээд яг энэ хүүхдүүдийн тийм онцлог байт юм байлээ. Ерөнхийдөө ингээд эхний ээлжинд ингээд жоохон хоёр хэлээ хальж ярьдаг тий нэг үгээ мэдхгүй байвал дунд нь ингээд яг нөгөө нэг төрний өндрагч хэлбэг шиг тий одоо ээж аауд нь хүртэл ингээд нэг үгэлбэрээ монголоор хэлж ирсэн аа
семинар яриад ингээд хоёр хилээ хоёул ингээд хайлаад ярьдаг. Яг тэр шиг хүүхдүүдээс яг тэрийг ингээд сураад ингээд ерөөсөө хайлаад яриад сүлдээ бүр сүлдээ бүр нөгөө нэг аа энэ ээж аа ингээд ойлгочтой юм чинь гээд ингээд өөрөө амарчлаад ингээд явцдаг. Аа тэгээд гэхдээ яг тэр үе дээр нь эцэгчүүд нь өөрсдөө айгүй сайн өөрсдөө ингээд шаардлагатай хандаад яг та энэ герман үг чинь монголоор нэг гэсэн үг миний ах одоо яг монголоор хэлчих нэр нь хэлчих гээд ингээд тахаар өөрөө ингээд хичээж байгаа сурчт юм элэ. За эсвэл ингээд айгүй акценттэй ярьдаг байхгүй манай охин чинь өвөө эмээтэйг ингээд уулын ингээд видео кол хийхдээ ингээд монголоор яриа л энэ. Тэгэхээр нөгөө нэг өвөө эмээ жоохон ойлгохгүй юу гэсэн бэ германаар яриад байна уу яагаад юу гэж хэлээд байна гэж хэлээд уулын бол монголоор яриад байгаа байхгүй. Гэхдээ одоо нөгөө ээж аавынх нь хувьд одоо бид нар ингээд баян сонсдог болохоор уулын айгүй акценткүй гоё яриад байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгтээ ер нь бол босод яг нөгөө монгол тагаа хүмүүс сонсохоор үгүйч жаахан акценттэй байна. Гадаа төг монголоор ярьж байгаа юм шиг байна гэдэг. Гэхдээ бол тэр бол асуудал биш угаасаа тэгээд монголд очиод яг орчиндөө ороод ирэхэд тэгээд энэ бол арилжчих байх гэж бодож байна. За тэгээд ийм ер нь жоохон асуудал юм уу тийм юу онцлогууд байдаг юм бэлээ. Тэгтээ яг хөт хэдрийн бол нэх засаж янзлаад одоо тэгээд нэх тийм том асуудал болохгүйгээр өөрсдөө ээж аваад манай айгүй сайн тууштай монголоороо яриад байх юм бол хүүхдүүд бол тий яг тэр ганц хэл биш маш олон хэлээр ярьж чаддаг болох юм бэлээ гэдгийг бол яг охин дээрээ ингээд өөр яг харсан. Тийм болохоор одоо бас хүүтэйгээ ч гэсэн юу нэг ажиллаж байгаа яг монголоор монгол хэлд оруулна гэдээ бас бодсон. Монгол өгнөдөө хэлж байгаа. Гэхдээ хүүгээ одоо жоохон эрт цэцэрлэгт оруулна гэж бодож байгаа болохоор одоогор бол нэг нас хүрч гээд тэгээд одоогор бол нэг 6-7 хүүхдээ монгол. Тэгээд би ингээд яг нөгөө нэг эцэг өгнөдийн давтаар хэлээд за тэгээ шинэ үг ингээд бөмбөг бөмбөг гэж заагаад өгнөд яг өөрөө гал нүгэдлээ чинь хэлнэ. Одоогор би яг хажуугаар нэг герман үг болол зааж өгөөгүй. Тэгээд угаасаа яг цэцэрлэгт орохороо сурчт юм бэлээ. Манай охин чинь 6 сартаагаас нэг нас хүртлэе монгол өвөө эмээтэйгээ байсан баггүй. Тэгээд энд болохороо 2 нас хүрхээсээ өмнөх нэг 2 сарын өмнө илүү цэцэрлэгт орсон. А тэгэхэд ерөөсө тэр хүртлэе бол яг монголоор ярьдаг, ээж аавтайгаа монголоор ярьдаг. Одоо жоохон хэлд орсон байсан л та монголоор хэлд орсон. Тэгээл ерөөсө шэй бай диои гэдэг ингэж бүгдийг хэлж чаддаг болсон юмсан. За тэгээд цэцэрлэгт орсон чинь яг нөгөөдөг чинь нөгөө монголоор хэлээд эхний ээлжинд нөгөө шэй гэдэг багш нь ойлгохгүй. Тэгээд би бол багш нь хэлсэн ээжээ ингэгээд монгол өгнүүдийн ээжээ, шэй ингэтиг гэдэг өгнүүдийг хэлсэн байсан. Тэгсэн чинь яг та мэдээч тогтоож аваах хэцүү шүү дээ. Тэгээ нөгөө нэг өөний маань ойлгохгүй ихний ээлжинд нүдэн баахан шээлгээл тэгж жоохон асуудал гарч ирсэн. Гэхдээ яг нэг 2-3 сарын дараа гихтэ чи манай охин чинь ерөөс нь нөгөө гихтэ тоглож байгаа уцаар яриад Максим бистүү фертик гэх тийм тод хэлбгүй л те Максим бистүү байдгийг гэхэд байгаа байхгүй. Тэгээд яг ингээд хилдэг болсон байсан. Тэгээд нөгөө нэг багшийнхаа бас нөгөө нэг яг хилдэг ярьдаг өгнүүд ингээд сурцсан. Тэгээд яг тэр нэг ихэд анзаарагдаад ер нь л айгүй хурдан сурсан. Тийм болохоор цэцэрлэгт ороод маш хурдан сурч болохоор энэ хүүхдийн тэр хэл сурах тэр явц хэзээнээс эхэлт юм бэ гэдээ хаасчихсан шүү дээ. Тэрийг бол би ерөөсөөр баг эцэн дахасаа л эхэлдэг гэж бодоод байгаа байхгүй юу? Яг эцэн дахасаа ингээл би чинь энд эмгэлгээр явна, германаар ярина те, өвчтөгөө монголоор ярина, а тэгэнгүүт чинь төрөөд одоо тэгээд өвөө эмээтэйг нөгөө монголоо байнг ингээд хэлт орсон. За тэгээд зөвхөн хэл ярианаас гадна одоо өвөө эмээгийнхаа юу үзэж, юу идэж ууж, тэр болгонд нь дуртай болцсон одоо уртын дуунд айгууд дуртай. Тэгээд тийм монгол одоо тийм морин хуур тэгээд тийм язгуур урлагийн төрлийн юмд айгууд дуртай болцсон ирчихсэн аахгүй. Тэгээд уртын дуу явагдлаа гэж дуулж. Тэгээд сүйтэй цай тийм юм унда айгуу дуртай тийм тэгээд галцсан ирж ирсэн дээ яг яванда тэгээд нөгөө нэг орчин нь өөрчлөгдөд ирэхээр тэгээд бас ингээл дуртай юм маань ингээд бас өөрчлөгддөг. Тэгэхээр яг нөгөө нэг зөвхөн хилээ сурах биш ингээд хажуугаар нь бүх тэр монгол гэсэн юмнуудыг ингээд бас сураад явчих гэсэн юм бэлээ.
Одоо хамгийн гол нь нөгөө бид нар чинь одоо ингээд охиныгаа сургуульд орохоос өмнө ер нь Монгол руу буцсан гэсэн зорилготой болохоор энэ нөгөө нэг хэзээ нэг айгүй сайн одоо сайн зэрэгцээ герман хэлнийх нь айж байгаа айгүй сайн болох гэдэг чарс гэлдэ. Гэхдээ ер нь бол хүүхдүүдийг тэгж хүчилж бол сургах хэрэггүй юм шиг байлээ. Тэгээ ээж аавын сонголт гэхдээ мэдээж яг нөгөө нэг Монгол байгаа хамаатан сад үгүй мэдээг шууд өөрөө харилцаж чаддаг байвал илүү одоо бай байх ах та хүүхдүүдтэй л гэж бодож ээ л да. Тэгэхээр саний ярианаас бол би тэгж дүгнэлээ л дээ. Одоо жишээлбэл хүүхэд гэр бүлтэй гэр өвлийнхөө очноос бол яг монгол хэлээр сайхан ээж аатайгаа ярилцаас урчин гараад цэцэрлэгийн насны хэр гараад одоо нийгмээсээ бол яг гадаад хэлээр сурчнаа. Тийм учраас зэгчүүд бол хүүхдтэйг гэрсэн яг монголоор яриад монголоор хариулт аваад монголоор байвал хоёр хэл зэрэг сурч болно гэсэн ойлголтыг олж байна тийм үү? Ойлголт өгөө. Сингээ багш хэлсэн шүү дээ. Тэгээ хүүхдүүдээ ингээд орчингийн сайн бүрдүүлээд тэгээ сургуулаас гадна ээж аав нар гэртээ ингээд орчингийн сайн бүрдүүлгээд чинь тэр бол одоо маш зөв яагаад гэвэл яг ингээд орчинд нь одоо бид нар ч гэсэндээ Монголд байхдаа гадаадд очиод орчинд нь очиод сурнаа гэж хэлдэгсэн тий. Гэхдээ яг орчинд нь ингээд ирсэн чинь ингээд нөгөө Монгол найзуудтай болоод Монгол хүмүүс таньдаг болоод монголоор ярьж байгаас тэгээл нэг сургууль дээр очиод хэлний курс дээр 3 цаг үзчихээл харддаг. Тэгээд нэг хичээлээ ихгүй ингээд явж явахаар чинь бас л хэлээр нэг тийм сайн сурдгүй хэцүү байдаг шүү дээ. Тэгээд зөвхөн монголоор одоо оперер ирсэн хүмүүс юм уу те эсвэл ингээд яг герман хүмүүстэй ингээд харилцдаг байсан хүмүүс бол ингээд шал өөр яг нөгөө герман орчиндөө ороод ингээд хэлээр нэг сайн сурдаг гэж бодд те. Миний хувьд бол яг нөгөө монголоороо дагнаа авсан бас жоохон дутагдaltaй. Тийм болохоор нөгөө охиныхаа бас нөгөө монгол хэл сурах орчингийн айгу бас сайн бүрдүүлэхээ хичээдэг. Яг нөгөө нөхөртөөгөө монголоор яриад яг бид нар бол ерөөсөө монголоор одоо юм үзэн монголоор ярина тэгээд монголоор харилцдаг. Тэгээд сайн нөгөө коронавигийн үед ч одоо бараг л юм вакуум орчин бүрдлээ шүү дээ. Нөгөө гадагшаа ингэж хүмүүстэй германаар ингэж харилцаа бол ерөөсөө бараг байхгүй болсон. Тоглоомын талбай дээр хүртэл очиж болохгүй. Тэгэхээр нөгөө нэг монгол хэлний вакуум орчин бүрдэнгүүт чинь манай охин нэг Монгол хэлчээ аюу сайн болж байгаа. Тэгээд болчихсон. Тэгээд тэр ч ихтэй ингээд одоо өгөлцсөн байгаа. Тэгээд одоо нөгөө цэцэрлэгийн нөгөө плац аваагүй цэцэрлэг тийм аваагүй тэгээд одоо ихтэй бид гур байгаа учраас одоо бүр улмал сайжраад байна. А харин герман хэлний мартуулах гонд бол нөгөө тоглоомын талбай дээр очиж найзуудтай нь уулзсан. Тэгээд тэгэнгээд яг тоглоомын талбай дээр очиод надтай монголоор яриад ээж ингээд энэ тэгээд энэ гिचээл найзуудтайгаа эсвэл найзынхаа ээж аавтай ингээд германаар ярьдаг. Тэгэхээр яг ингээд ерөнхийдөө нэг 2-1 нас өнгөрөөд одоо 2 наснаас эхлээд 3 нас хүртлээ ингээд хилээ хооронд нь яриад халиод ингээд яриад байж гисэндээ ингээд яг ухаан ороод яг ингээд ялцж салгаад өөрө ингээд эхэлт юм бэлээ. Тэгээд ингээд дахар тэгэнгүүт нь яг сайн монголоор яриад тэгээд хэрвээ ингээ халиад байна гэдэг ингээ шантралгүй өөрөө л яг эцэгчүүд нь монголоор яриад ах юм бол яг тэр нэг орчингийн сайн бүрдүүлчихэр хүүхдүүд чинь айгүй сайн сурчин юм лээ. Алсон. Тэгэхээр танаа хүүхдүүд дээр охин дээр ч яг хэдэн настай хэлд орж ирсэн байх юм. Хүүхдүүдийн манай охин бол ер нь оройтойгүй бас нэг настай дээр эрэхтэй бол бас нэг яг одоо манай хүү шиг нэг хитэн үгнүүдтэй ирсэн. Тэгэл нэг хагас марс гэхэд ерөнхийдөө өөрийгөө ингээд 100% баг ойлгуулдаг болсон байсан шүү дээ. Тэгээд яг нөгөө үгээ ингэж тод хэлэхгүй шүү дээ. Одоо хүү ээж аава юм тийм гэж хэлэхгүй шүү дээ. Ингээл өөрийнхөө хэлээр ярьна ихний хэлжинд тий. Тэгээд сүүлдээ яг тэр нэг цэцэрлэгт орохоос өмнө 2 нас хүрэхээс өмнө 1-2 сарын өмнө бол нэгэн тийм өгнүүдийг хэлдэг болсон юм байсан. За ондрах огшоос асууя. Хүүхдүүд ер нь яг хідээс хідэн насны хооронд хэл сурах процесс нь явагддаг юм бэ? Одоо төрлөх хэл за таны үржигээр сонсох юм бол хоёр зэрэг төрлөх хэлээ гадаад хэлтэй хоёр зэрэг сурчтэй гэж нөхнө. Сарим хүүхдүүд болохоор одоо яг төрлөх хэлээр ярьж чадахгүй шээ. Тэр чиг асуудлыг яаж зохицуулахгүй тэр одоо онлайн талаас нь хиднээс хиднасны хооронд сураад та тиймэрхүү юм дээр амар нэг ажиглалт хийсэн үү?
ажиллалт бол яг хөө тэгээд өдөр тутмын юунаас яж хат. Ер нь бол германд хүүхдийн хэлний хөгжил юу бол 4-5 наснда бол хүүхэд өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх чадвартай. Одоо хэлний одоо хөгжлийн төвшин бол бүрэн одоо хэмжээнд тоцсон байх ёстой гэж үздэг. Тэгээд тэр нь яг гэхэлэр зөвлөлөг шалтгаанууд бас хүчин зүйлүүд бас их байна л да. Яаж л явж ирсэн үгүй юу те орчин ямар байсан хэр олон хүмүүсийн дунд байсан эсвэл зөвхөн ээжтэйгээ яриад байдаг ч юм уу тэр үлийнхаа хүрээнд байд юм уу эсвэл олон хүний дунд байдаг хүүхд юм уу гэх мэт чинь тэр чинь одоо миний төрөний яриадсан ерөөсөө ингээд нэг одоо нийтээр нэг юмд оруулахад аюу хэцүү байдаг аахгүй юу. Яг та ер нь санаас нь өгцөн одоо юм дүгнэлтүүд бол ага эдэн нас одоо ийм настай та тэднэн үг ярих хэрэгтэй байдаг ч юм уу те 1.5 настай байхдаа 1-2 өгүүлбэрээр одоо өөрийгөө бас те би тэлмээр одоо жишээлбэл юм мэдээ ч юм уу те тэрийгэ үржигэн хэлж байгаа шиг нөгөө хүүхдийн хэлээрээ ингээд яриад өөрийгөө ойлгуулах төвшин яа тэрэн дараа нь өгүүлбэр үгийн бүтцэн нэмэгдээд ирэх тусмаа 2 настай та ойрлцоогоо 50 үгтэй байх ч юм уу тэр 50 үгэ өгүүлбэрт 1 өгүүлбэр 2 өгүүлбэрт оруулаад өөрийгөө илэрхийлэх чадвартай ингэж явсаар агаад ерөнхийдөө бол 4-5 настай одоо 5 нас одоо хүрэхтэй бол өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх чадвартай хааж явж ирсэн тийм чадвартай болж хөөхөд одоо хөгжсөн байх хэрэгтэй гэж үзтээ. Тэгэхээр тэтгэлэгт орж ирэх хүүхдүүд аюу олон хилтэй хүүхдүүд байгаа даа жишээлбэл Азийн орнуудаас ирсэн, Ази орнуудаас ирсэн, Европоос ирсэн, Англиас, Америкаас гэрнийг халт хүүхдүүд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүүхдүүд хоорондоо жишээлбэл сая үржиж ярьж байгаа одоо монгол хэлний багш маань ойлгохгүй байсан учраас бас проблемтэй байсан гэдэгтэй. Тэгэхээр тэр хүүхдүүд маань орж ирэхээр хөөрхөн хоорондоо яг өөрсдөр хэлээр ярина гэдэг юм уу? Яаг яг ингээд ажиглах тэр олон хүмүүс. Тэгэл ганцхан багш германаар дунд нь яриад байт юм уу? Яаж энэ хүмүүс ингээд ийм олон хилтэй бүтгэнд орж ирчихэд нэг герман хилтэй болоод буцаад яваад байна уу? Тэрэнд хугацаа маш их шаардлагатай. Энэ чинь бүтэн том процесс аахгүй юу? Тэгэхээр ер нь бол одоо яг ингээд 9-10 сард нэг хүүхдүүд шинээр орж ирдэг юм учраас энэ бас айгүй шин сэтгэл байгальтай манай ажил дээр жишээлбэл энэ жил манай 10 шинэ хүүхдтэй байгаа. Тэр дотроос одоо 6 хүүхд нь жишээлбэл германд өөрөөсөө ярьд хүүхдүүд орж ирж байгаа байхгүй. Тэгээд юутай тэгээд энэ бас урд нь одоо их цахтай юу гэртээ ямар одоо гэрийн хүмүүжил одоо гэрийн орчин ямраас ирж байгаагаас шалтгаалаад тий зарим нэг нь ганц хоёр хүүхдөд орчоо тэрүүгээр өөрөө илэрхийлчих чинь а зарим нэг айлын ганц хүүхдөд урд нь одоо герман хүнтэй ч юм уу герман хүүхдүүдтэй ямар ч юм харилцаа холбоогүй байсан хүүхдүүд бол орж ирэхдээ бүр ямар ч хэлгүй орж чинь тэр хүүхдүүд бол ихэвчлэн гар хөллийн хөдөлгөөнд одоо мимикест гэрэ тий хүүхдүүдтэй харьцсан. Гэхдээ хүүхдүүд чинь их өөрхөн өөр өөр ингэсэн 10 арилтаар бол яг орж ирэл ихлээл харна л да. Ажиглалт маш их явагдана. Аа тэгж байгаад нөгөө 10 арилаа их болно. Одоо жишээлбэл за энэ олон хүүхдүүдээс чинь энэ дээр нэг очиод байвал намайг гайгүй ойлгоод авах юм шиг байна. Нэг одоо нэг чигцээлэн төв хүүхдтэй л ихэд нөгөө тгээ гараас нь барьж аваал гараараа заагаал энийг гэхэл эсвэл эдий мэдий чинь тэгэл гар мараараа ингээл занаа. Бас багш нар дээрээ бас тэгин. За энэ ингээд очихлаар я хүссэн юм аа нэг нь одоо хийдэг гэж болно шүү дээ тийм шүү ингээд аа чи тэгчих чинь үгүй ингээд хүүхдгийг ойлгоод аа нөгөөх нь бол ярьдаг гэж болно тийм чи тэгмээрэн үү ингмээрэн үү гэж ярьдаг аа нэг нь болохоор тэр хүүхдэр харуулдаг гэж болно чи юу хүсэж байгаагаа заагаад өгдөө гэж хүн ингээд өөрөө гараараа энийг үү гэж заахаар нөгөө хүүхд чинь бас яг тийш даагаад тийм шүү дээ аа тэгээд аа би заагаад өгөх юм бол энэ хүн намайг ойлгох юм байна их мэдлээ энэ чи айгүй том процесс тэгээд хүүхэд их өөрийн гэсэн хөөрхөн нэг 10 арилаа олчдаг байхгүй яаж энд өөрийгөө ингэж авах вэ? А хүүхдүүдийн хоорондох тоглох одоо тэр процесс нь бол ямар ч асуудалгүй байдгийг. Яг уу эхлээд шинэ орж байгаа хүүхдүүд нөгөө нэг цэцэрлэгт нэг жил доотлол нэг жил алдсан утцсан хүүхдүүдтэй гадрах мэл жоохон ичимхий дэ орохгүй. А эрэгтэй хүүхдүүд бол ихэвчлэн ер нь шууд дайрч ороод үдчи тэ эдэр яах нь би ороод ингээд дунд нь ороод тоглоомын одоо юу гэдэг тоглоомын нураан ч юм уу хүүхдийг одоо жоохон хажуу дэшин цохино гэдэг чинь бол одоо бид нар том хүмүүсийн хувьд бол одоо цахилгагүй гэнэ үйлдэлтэй а гэхдээ нөгөө хүүхдийн хувьд бол нөгөө харилцаатай контакт авах гэдэг аахгүй тэр би яаж яах вэ би ингэчүүл энэ хүүхд яаж хариу явах нь тэ ямар хариу үйлдэлэх нь яаж би энэ тоглолт болд юм бэ гэдэг үүсгээд гэдгийг мэдчилэн гэхдээ тэр чинь хүүхдүүд ингээд хоорондоо бол тэрийг аяга хөрхөө ойлгочтой яагаад тэгэхээр нөгөө хүүхд нь мэдээж л бас л хүүхдийн сэтгэгээр яаж юм чинь нөгөө тэгээд нөгөө хүүхдээ ойлгохтой маш амар байдаг а нөгөө талаар яад гэхээр хүүхэд тэр орж ирж байгаа хүүхд одоо хэл мэдэхгүй байгаа хүүхдүүдэд хүүхд юм тайлбарлаж өгөхтэй айгүй мундаг байдаг.
айгүй тайван гэд яг чи ингэж гинүү тийч гинүү гэд ингээд одоо том хүмүүс шиг олон юм яриад тахгүй те ингээд баг ин ганц нэг үгээр айгүй хөрхөн нөгөөдгийн харыг олоо тэгээд яваалдаг. Тийм учраас манай цэцэрлэг дээр бас юу яадаг шинээр орж ирсэн хүүхдтэй нэг том хүүхд нь одоо бааж аваад юмын зааж өгт юм юу. Тэр бол бас айгүй үрд үнтэй байдаг. Яг тэр хүүхд хүүхдүүдийнхээ хоорондын тэр орчин тэр юу гарас сурахтаа илүү байдаг. Нөгөө хүүхд нь зааж өгч байгаа хүүхд нь бас айгүй гоё өөртөө ихтэй болоод тэ нэг тийм гоё мэдрэмж аваад айгүй гоё идэг. Тэгэхдээ тэр орж ирээд ингэхийн яг хөө том хүмүүсийн хувьд бол хүүхдээ харин тийм учраас германд ч нөгөө нэг хүүхдийг дасгахтаа маш их цаг зарцуулдаг тий. Тэгээд дасхаасаа өмнө бүртгэл хийхээс ахуулаад маш их цаг зарцуулдаг. Тэрэнд чинь зөндөө олон асуулт байгаа. За та нар гэртээ яад энэ хүүхэд яаж өссөн? Ямар орчинд өссөн? Та хоёр хүүхдийн тоглоомын бүрэгт явдаг байсан юм уу? Тоглоомын талбай дээр хүүхдүүдийн дунд орж исэн юм уу? Гэл ингээл олон юмнаас шалтгаалаад нөгөө хүүхд за цэцэрлэгт орж ирээд юмыг яаж сурах вэ гэдэгт нь бас аюул нөлөөлнө. Эсвэл бид нар аа энэ хүүхдээ ингэж хийсэн юм чи ингэж явал илүү үр дүнтэй болох байх. Энэ өөрт нь илүү ойр одоо тутам байх байх гэдэг юм дээр ажиллахад бас их аюул амрах идэл та. Тэгээд ерөнхийдөө яг хөө бид нар ингэ хэл гээл нөгөө монгол хэлний хаяг ингээд яг хаал яриад байна л та. Гэхдээ миний одоо ажил дээр хэрэгэлдэг арга барилын хувьд бол хэл бол нэг их юу эзлэх юм байдгүй юм. Яагаад гэхэлэр миний хувьд бол илүү ингээд орж ирээд хүүхэд өөрийгөө хилээр илэрхийлэх чухал. Тэр хүнд бас өөртөө итгэл итгэлтэй одоо аюулгүй байх орчин бүх юм дүрдүүлж өгч байгаа боловч хүүхэд гэдэг чинь өөрөө маш ондоо ингээд антенаар мэдээллийг аваад хүний ямар уу, энэ хүнтэй би яаж харьцаж болох вэ, энэ хүүхдүүд яаж ийн надтай яаж харьцах гэдэг ингээд орчныхаа мэдээллийг тэр өөрт одоо антенаар авдаг учраас тэрэн дээр нь бид нэр илүү их хаад одоо хүүхдийн сэтгэл зүй те одоо сэтгэлийн сэтгэл хөөрөл одоо тэр бүхэн дээр нь илүү их одоо илүү их ажилт түлхүү ажилтдаг. Тэрэн дэге болж байгаа тохиолдолд хүүхдэд орчин бүрдээ дэрхлээр дөрөвний илтгэж хэлийг бол айгу хурдан сурчдаг. Тийм учраас яг цэцэрлэгт орж ирээд тэгэхэд зэгчүүд бол мэдээж ихэвчлэн хэлийг айгу ингээд фокус олгож орж ирдэг. Тэгээл нөгөө бид түрүү хэлсэн нөгөө ганц нэг үгээр яриад өөрийгөө гуравдагч итгэхээс яриад ингээд ихлен гот зэгчүүд жоохон өртө итгэлгүй болж ирдэг аахгүй. Яа энэ жоохон болохгүй байх шиг байна. Бид нар ингээд яри. Тэн гута анх орж ирэхдээ өөрийнхөө хэлээр яриад хувц үнцэн өмсүүлж явахдаа өөрийнхөө хэлээр яриад гутлаа хүмүүс ингээд гэдэг байсан зэгчүүд чинь ихэд торог тим юм ажиглчин гута герман нартэ гутлаа хүмүүс ингээд одоо ти ята юу гэдэг тэ найн гэх юм дээр ихэлдэг аахгүй тийм утганд бид нар хэлээд үгээ хүүхдч одоо ингэдэ айгүй сайн сурч байна одоо тэр юу ч явагдаж байна та бити тэрэн дээр нь ажил харин гэрте очоод хэлж яриаггүй хэлж ярьж чадахгүй ха одоо хэлж ярьж чадаагүй шалтгаанаасаа болоод айгүй их мэдээллийг одоо бид нартэ хуваалц чадаагүй ч юм уу тий өөрөө тэр дотор байгаа юмаа гаргаж чадаагүй тийм юмнууд их тохиолддог а тэрийг гаргахын тулд та сайхан ярилц ямар байсан цэцэрлэгт чи ямар байсан хүүхд чамаг одоо юу гэдэг нь магадгүй сайн том хүүхдээд жоохон муухай ажилласан ч юм уу эсвэл чанга дуугарсан бол тэр хүүхд айсан гэж болно тий. Тэр бүгдийг ингээ гаргаад явуулаад тах юм бол нөгөө хүүхд чинь өөрөө ингээ би энэ группийн нэг гишүүн юм байна. Би энэ одоо цэцэрлэгийн бас нэг хэсэг юм байна гэж бодоод ирэх юм бол орчиндаа тасахтаа амар тасахтаа амар байгаад сэтгэл санаа тайвнлаад ирэх юм бол тэнд нөгөө нэг болж байгаа ноочлаа. Тэнд болж байгаа бүх одоо нэг мэдээллийг авахтаа хурдан а тэгснийхаа хэрэг нэг ажиглалт нь сайн явагдаад хиллээ сурах боломж ч гэсэн өндөр өгдөг байхгүй юу. Тэгэхээр миний хувьд л яхаа барьд зэрэг хил чухал ч гэсэн яг анх ингээд цэцэрлэгт 3 настай ороод ингээд явж байгаа хүүхдийн хувьд бол хилэн дээр хилтерхийг анхаарал авах юм бол бусад нөгөө нэг сэтгэл зүйн тэ өөрийн байгаа байдал тэр юм нь бас хүмүүс тэрийг бас жоохон нэг ажиглах анзаарахгүй өнгөрөөд авах тийм юутай өршөлтэй санагддаг. Тийм бид нар бас яг огноо нөгөө яаслт өгөхтэй анхандаа бас жоохон санаа зовж ирсэн нөгөө ойлгохгүй гэсэн юм дээр ямар нэгэн асуудал гарахгүй гэдэг. Тэгээд бас багшаас нь асуусан л даа ингээд бид нар одоо ингээд ганц хоёр гэмээ үг зааж өгөхгүй яах вэ гэдгийгсэн чинь яг уу зүгээр ингээд чухал те одоо шэймэ те эди ууй гэдэг үгнүүдийн хэлчихэд болондоо тэгээд бусд нь бол өөрөө угаасаа тийгээ сурчнаа тэгээд санаа зовхгүй та нар зөвхөн тэгээд хэлээрээ яраарэ гэдэг тийчээс ахгүй өөрийнхөө хэлээрээ яраарэ гэдэг. Тэгээд сүүлд нэг 3 настай орчим үед нь одоо эцэг ихийн хурал дээр очиод би асуусан одоо багшаас нь манай охин яахгүй одоо ингээд надад айгүй сонирхолтой санагдаад тантай ингээд монголоор ярьж гинөө эсвэл
яг дан германаараа л ярих үед монголоор англи дээр үг хэлдэг үү гэд бид нар ингээд дандаа гэртээ монголоор ярьдаг болохоор зүгээр сонирхоод асууж ингээд гисэн чинь тий надтай ингээд нэг үг ингээд хэлдэгтэй би ойлгохгүй юу мэ гэд тэгэхээр намайг ингээд бүр шоолаад инегээд дээ тэгээд дараа нь германаар хэлдэг гэдэг ч байгаа байхгүй тэгэхээр эдгээр чинь нөгөө нэг бас мэдээд байгаа байхгүй яг хин яг алийн чадах уу те хин хинтэй би аль хэлээр яриул мэдхүү гэдэг өөртөө яг мэдчихэж байгаа учраас нөгөө эцэг эхчүүд мань өөртөө яг тэр германаар ярьж байгааг нь ойлгохгүй зарайлахч юм уу гэх юм бол угаасаа өөртөө яг хинтэй ямар хэлээр ярих вэ гэдэг тэгээд явчтай юм шиг санагдсан. Тэгээд тийм жишээ ярихад тийчсэн. Маш сонирхолтой жишээ байна. Яг энэ дээрээс бас нэр яг л хүүхдүүд яг мэдээд байгаа шүү те. Хин германаар ярьж чадж дээ. Тэрнтэй яг чаддгаар нь харилцаад чадахгүйтэй нөгөө хэлээрээ те. Ингээд яваа гэж. Тэгээд бүр чаддаг нэг юм шиг байна. Гэтэ инээдтэй надаа ингээд хүүхдүүд герман айл мэдхгүй орж ирж байгаа ч гэсэн би бодоод те эцэгчүүд нь тийм бэлтгэл ажил хийд юм шиг байгаа. Яг орж ирэхээс нөгөө жоохон хайгаа. Одоо юу гэдэг шэй те бай эсвэл нөгөө одоо хэлфэ те дуслаараа баслаараа гэдэг юм яг нэг тийм өгнүүдийг хүүхдүүд ерөөсөө германаар ярьдаг юм шигс тэрийг айгу мэдтсэн орж ирээд байдаг байхгүй тийгээ би бод зэгчтэд нь энэ жоохон юу цэцэрлэг цэцэрлэг гэж хэлэхээс өмнө за нэг ийм хитэ өгтэй байхад манай өөх хүүхэд цэцэрлэг дээр алцахгүй байх тал гэж боддог байх та гэж хөрхэндээ тэрийг яагаал уучраа айгу хурдан олчдээ штэ амин дарах хэдэн өгнүүдэд чөөжлөлдсөн амин дарах хэдэн өгнүүдэд тий. За баярлалаа. А цингээх хэсэг дараагийн асуулт асууя. Монгол сургуульд бол мэдээ орчихсон. За 6 настай хизэний одоо өөрийгөө илэрхийлэж чадчихсан хүүхдүүд очиж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүүхдүүд маань бол одоо шууд дүрэн заагаад эхэлдэг юм уу? Монгол хэлийг яаж сургад юм бэ? Эсвэл шууд ярьж эхэлдэг юм уу? Сургалтын програмд нь яаж цагцсан юм бэ? Энэ бол маш хэцүү асуудал яагаад болгоны төршин маш өөр зарим хүүхдүүд нь монгол шууд ирсэн байна. Зарим нь энд нөгөө монгол хэл нь эхлэн биш өв хэл нь болгохын тулд хоёрдогч хэлээр орж байна. Зарим нь болохоор гэр орондоо ярьдаг болохоор аюулсаа ойлгодог маш олон янз. Одоо бид нарын хувьд бол анхны жилүүдтэй бол сургалтын тийм тогтсон материал, ном хэрэгсэл гэж байхгүй багш нар өөрсдийнхөө хий за энийг за гэсэн юмаал эрэл хайгуулд гараад эсвэл нэг хайгуул чин байж гал хийж туршилт явж байгаа цоглож байгаа. Одоо сүүлийн хэдэн жилд бол багш нар маань өөрсдийн гэсэн гарын авлага болдон авах бас боломжтой болоод энэ тэмдгийн улсуудын багш нар маань туршлагын үндэслэн ном хийгээ. Тэр номын дагуу бас одоо яг сургалтаа хийж аа. Тэгээд бид нарын хувьд сургууль мал гэхэд одоо манай сургууль чинь 7 хоногт уга сарда 2 удаа авч байгаа шүү дээ. Тэр нь тэгээд нэг 90 минут тийм болохоор цагаан толгой анги гэдэг одоо жишээлээ авах юм бол баг 2 жил үсгээ үзэж сурна. Яагаад гэвэл бид нар нөгөө нэг сайн дурын байгууллага учраас хүүхдэд гэрийн даалгавар өгөхгүй яагаад гэвэл хүүхдүүд маань өөрийн гэсэн хичээл номтой тэгээд гадуур нь бас сургалт хуулийн хичээл зэтгэл гээд өөр спорт гээд өчнө юмнууд хийгээд явж чад бид нар дээр нь бас ингээд давхар монгол хэлийг хийгээд бас ингээд түлхээд ээж аав ээжийн бас чигтэй тах асуудал байх гэм болохоор яваанда айсаар айжуухан дөлгөөхөн тэгж явуулж байгаа хамгийн чухал зорилго бол манай сургуулийн зорилго бол хүүхдүүдийг төсөж байгаа хүүхдүүд маань ойр зүрийнхаа монгол хэлийг ойлгочдаг, за уншчихдаг тий, тэр ярьж байгаа ойлгоод ингээд бяцхан харилцаа үүсгэж чаддаг. Аа тэгээ сайн хүмүүс бол мэдээж утга зохиол, уран зохиолоо чаашаа яваад ямар уран зохиолыг мэдэх ёстой ерөнхийдөө сонсон байх уу? Бас түүхээ хажуугаар нь судлаад тий. Аа эсвэл соёлынхоо ажил одоо жишээлхэд манай нийгэмлэг байна. Бид нар чинь зөвхөн сургууль биш бас нийгэмлэгийн дор үйл ажиллагаагаа явуулдаг. Манай нийгэмд мань энергэ мужидах герман монголын үүд гэт нийгэмлэг анх жилийн манай сургуулийн өмнөх жилийн гэдэг чинь 2012 онд үүссэн зохион байгуулагдаад нэг жилийн дараа энэ солихоо төвийг нээсэн. А тэр маань нийгэмлэг маань жил болгон наадам цагаан сараа хийж гэн. Тэгээд зөвхөн Монголынхон төдийгөө бас энэ амьдарч байгаа орчныхон баярыг бас хийж гэн. Одоо жишээлхэд зал сарын баяр те ямар ухраас гэж ангид бид нар чинь зөвхөн монголчууд биш бас герман талаас хүмүүс ингээд үзэж гэн. Герман улстай бас монгол орноо сурталх төдийгөө бас энд амьдарч ирж байгаа хүмүүс маань эндхийнхээ бас соёлыг харилцан суралцах өнөөднөөс хоёр улсынхаа том том баяруудыг бас хамтдаа тэмдэглэснээр хүүхдүүд маань аа энэ нэгдэг юм байна гэдэг бас төсөөлтэй болох тий. Аа
болно. Тэгээд өөр нэг нь ямар асуулт байлаа? Би одоо Яг микрофон ч ундарч жаах аа. Аа тийм байна. Аа тий зарлаг гэж хэлв. Бичгийн хэл зааж өгч гэнэ үү? За тэгээд ерөнхийдөө хүүхдүүд маань яг ямар чадварыг эзэмшиж байна? Аа за ерөнхийдөө бол сайн хэлсэн. Би өөрийнхөө үүднээс сургуулийн өмнөх насныханд бол манай хүүхдүүдийн чадар бол маш өөр өөр орж ирдэг. Тийм болохоор тэр бүгдийг эхний ээлжинд миний манай ангийнхан болохоор одоо жишээлхэд сууд сурах юм уу те бал үзэг нэрсийн мэдих ямар үед одоо би башиг сонсох ямар үед би чөлөөтэй ингэж явах гэхээр ямар ч юм энэ хичээл ингээд явагдах гэж байна одоо багш уурд хэлж байгаа би бол нэг сонсож гэн те сонсох тэгрийгэ хүлээж аваад тэрийг гүйцэтгэх чадвар аа тэгээд бас бусадтайгаа харилцаа үүсгэж би одоо хүний эмийг зарим одоо монголс ирсэн өгч нь үзэг балар бичих чи өөрт нь багц шууд булааж авах юм те гих мэтлэн юм жирийн жижиг юм за миний хөт энийг ингээд булааж авдгүй эхний удаа ингээд асуу те чамд ямар ч чамд хамаагүй эмийг чи ингээд асуухгүйгээр хэний ч юм хурж болохгүй тийм болохоор буцааж өгөөд чи энийг асуугаад авчих тэгэхээр хүүхд нь хүсвэл өгөн хүсэхгүй бол чи тэгээ дараагийнудаа хичээлд юм аваад ирэх юм уу гих мэтлэн ерөнхийдөө энгийн боловч асар их зүйлийг ингээд сургах боломж байгаа. Тэгээд эцэг эхчүүд маань хамтран ажиллахгүй бол тэр жоохон хүүхдүүд бид нар нэг хин хоёрхан цагийн хооронд юм ингээд өгөөд сургасны дараа хийхгүй бол тэр чинь 2-7 оны дараа ирэхэд хайрын цаг зав өнгөрчихсөн байна. Тийм болохоор хамгийн чухал хүн гэдэг чинь ерөнхийдөө бидний тусна дэмжигч бол эцэг эхчүүд гэж хэлэх гээд байгаа юм л да. Эцэг эхгүүгээр л бид нар яхаач явж чадахгүй. Хүүхдүүдээ нэг өдөр ирүүлээ дараагийн удаа нэрч чадахгүй нэх юм бол хүүхд бас найз нөхдөн тгээ орчин гэдэг ингээд маш их нөлөөтэй заримдаа хоцорч байн гарч ирээдээл тэр хүүхд чи өөртөө итгэл итгэлэн байхгүй болчихно тийм үү? Аа эрт ирээд хүүхдүүдээ зэрэг хөөрхөн баярлалтаа хавсан санаар юу хийснээ хоорондоо ярилцаад чаддаг хэмээр ерөнхийдөө бол мэдээж бид нар монгол хэлээр яаж гэн үргэлж монгол хэлээр тэтгэр ярихгүй герман хэлээр яг хоорондоо шилжүүлдэг тийм ээ яриа дараа нэг монгол хэлэлцэнгүүд ойр зүгийнхаа за одоо хичээл хийх чинь сайн байна уу баяртай явах гэж юм бичих ёстой байна энийг зурх юм байна гэдэг ингээд жохон жох юмуудыг өдөр дараасаа сурч байгаа. Энийг болохоор ямар аргаар сухай гэхээр синтетик тоглоомын аргаар тэгээд дүү шүлгээр бас маш их хилдэг сайн сурах боломжтой. Дахин дахин давтснаар тий. Тэгээд үгийн байлгын багч гэсэн нэмэгдээд нэг хичээл дээрээс үгээдээ нэг хоёр хоо үгтэй гараа явах чинь тэгээд тэр өдрийн зарлаг биелчихэж байгаа байхгүй юу? Тий, ер нь бол дуу шүлгээр бол яг аюул тайм болчих юм байна лээ. Тэгэхээр яг нөгөө төч нөгөө монголоор өөрийгөө нөгөө ойлгохгүй юм аа бутагаад ингээд илэрхийлээд одоо зүгээр ингэж харилцан ярилцах биш бас тийм цаашаа нөгөө нэг тийм үлгэрийн тэг өөрийгөө ингэж дүрт орж оролт орчтой гэж тоглож сурдаг юм байлээ. Тэгээд нөгөө яг төрөний тэр орчин гэдэг бол яг маш чухал хамгийн чухал юм гэж бодчихын. Ягаад гэвэл одоо ингэж Монгол сургууль гिचнээ явуулаа тэг 7 хоногт ганцхан өдөр тэр бол маш хангалтгүй. Тэгэхээр нөгөө хэрвээ аав ээж нь хоёулаа Монгол бол орчингоо сайн бүрдүүлээ бүрдүүлэх юм бол тэг Монгол гэртээ одоо байнга монголоор ярих юмуу эсвэл бүр тодорхой хугацаан тий зөвхөн орой унтахынхаа өмнө ингээд монголоор ярилцаж ярилцдаг байх ч юм уу тий яг тийм эсвэл ингээд дэлгүүр орохдоо тий германаар ярилцчаад тоглохдоо монголоор тоглодог юм уу тийм бас ингээд орчингийн ингээд өөрсдөнд ингээд тохируулаад ингээд бүрдүүлээд авах юм бол хүүхдүүдээ ерөөсөө тийм хүчлэх хэрэггүйгээр өөрсдөө зөнгөрөө айгуу гоё урт нь сурд юм шиг санагцсан. Ингээд цэцэрлэгт манай хүн цэцэрлэгт явж байхдаа одоо яаслт явж байхдаа ихэнх цагаа яаслт дээр өнгөрүүлж байгаа учраас бид хоёр гэртээ ингээд монголоор яриад байсан ч гэсэндээ ингээд германаар их ярих сонирхолтой байсан байхгүй юу? А тэгээд одоо ингээд корона гэдэг 3 сараас хойш ингээд хаагдсан. Цэцэрлэг нь хаагдаад тэгээд тэд дундаа нэг жоох явж байгаад одоо ингээд 8 сараас хойш одоо яастай төгсдө учраас ингээд цэцэрлэгийн плац аваагүй яг ингээд аав ээж үүтэйгээ ингээд яг монголоор яриад одоо ерөөсө тэгэхэр нэг орчин нь ингээд ихэнх цаг нь монголоор ярьж өнгөрүүлж байгаа учраас германаар илэрхийлэлтэнд багасад одоо харин гадаа гараад нэг хүүхдүүдтэй тоглоод хүмүүстэй ярихдаа германаар ярихдаа ингээд ингээд жоохон хашиг юм тийм ингээд
жоохон тийм мууд ч үгээд ямар сайн даав найгаад байгаа. Гэхдээ ер нь бол муудаагүй байгаа. Яг нөгөө өөрөө ганцаараа нөгөө тоглохоор яг германаар яриад бас нөгөө англиар бас зурагтаар юм үзээр англиар бас хэлж тоглоддаг болцсон байлээ. Яг тоглохоор герман англиар ярьж тоглохонготой. Зүгээр гэртээ ингээ ярих та монголоор ярьдаг. Тэгээд тэр орчингол аюу сайн бүдүүл. Тэгээд тэр яг ингээд цэцэрлэг гэдэг яажл дээр байгаа багш нарыгаа багш нарынхаа яриаг одоо яг дуурайдаг гэсэнтэй ундрагч дөрөв. Тэр бол бас яг үнэ яагаад гэвэл манай охин ингээд яг ингээд тэр нэг багш байдаг. Хоёр багш байдаг аахгүй. Тэгсэн чинь нэг багштай аюу хайртай. Тэгсэн тэр багшихаа л ерөөсөө яг юу ярьж яаж одоо тэгж илэрхийлж юм аа илэрхийлж байгааг ингээд аюу сайн дуурайсан. Тэгэл гэртээ ирсэл оо ману ээж эсэ нэрэ гэж ингээл тэ айгуу тэгж тийм сэтгэл хөдлөлөө тэр илэрхийлж байгаа юм ингээд өөрөөсөн тийм байт юм лээ. Тэгэхээр яг тэр хүүхдийн орчин хэрвээ яг хэцэгчүүд маань монголоороо ярилц сургая гэж байгаа бол багш нартаа одоо ингээд зөвхөн найдад орхих биш өөрсдөө бас хамгийн сайн айгуу сайн хичээх юм байна гэдэг бол. А тэгээд тэрнээс гадна бас нэг юм сургуулийн өмнөх насны буюу 5 нас хүртэлх хүүхдүүд ингээд хоорондоо тоглоод монголоороо яриад тэгээд монгол дуу хөгжим сурах тийм нэг одоо монгол арал гэдэг нэг тоглоомын группийг том чимэг гэдэг ихч санаачлаад тэгээд тийм өмнөх монголчуудын бүрэг дээр тавиад эднээс орчиж исэн яг тийм сургуулийн өмнөх насны тийм тоглоомын бас монгол хүүхдүүд зориулсан монгол тийм тоглоомын групп байдаг шүү эцэгчүүд маань үзэл. Тэгээд бас өөр хатууд ч бас тийм санаачлаг гараад бас явах юм билгүй тийм нэг юм бэ тий. Тэгээд энэ дээр дайландуулаа бас нэг яг санаанд орсон юм одоо хэлчих болох уу? Яг гэвэл эцэг эхчүүд өөрөө зэрлэгөө тавиад одоо 7 хоног чишэл хэдэн нэг удаа ингээд тоглоомын групп байна. Энэ миний би яах гэж ишээ явж байгаа зэрлэгөө ингээд тавьчаад тэрэндээ үнэн баттай байх юм бол үр дүнийг маш сайхан. А зарим нь болохоор одоо эцэг эхчүүд уулзлагч гэдэг юм уу те за тийш явж за за өнөөдөр ерөн болчт юм нэг одоо зан тэнгэр муухай надад ямар нэгэн шалтгааны улмаас ч юм уу тийм болохоор ерөнхийдөө тэр тавьсан зорилготой чинь үнэнч байж тэрийгэ тууштай хийвэл ер нь бол ердөн юуч байсан сайн хүрнэ гэж хэлэхэд их бол зарим нэгэн сургуулиар ч гэсэн харагдаж байгаа тухайн үедээ явчихад нэг өдөр нь яваа дараагийн удаа нэрчихгүй ч юм уу сүулдэ өөрөө ярьдаг ч юм уу дараа нэрхгүй ч юм уу гэх мэтлэн байгаа болохоор хүүхдүүдийн маань тэгээд нэг дур чадвар нь ерөнхийдөө жоохон мохоод ирдэг. Тийм болохоор ээж аа бид нар өөрөө л их л урам зориг тийж хүүхдүүдийг гоё сайхан аргадж байж аваач тэнд гоё байдаг гэдэг тийм ихтгэл найдварыг төрүүлэх хэрэгтэй. Тэгээд нэг цаг, хоёр цаг сайхан хамтдаа монгол дуугаа дуулаад ч юм уу сайхан хоорондоо яриад ганц хоёр үг хэлчихсэн тэндээ сураа гарах юм бол шиг сайн гэж би өөрөө бол дотроо өнгөлөөд байгаа юм. За баярлалаа. Ингээд нэвтрүүлэг бидний ярилцлагын 2 дугаар хэсэг рүү орж байна. Эцэгчүүд аягүйх сонирхоод байна. Энэ одоо хүүхдийн тооц буюу одоо тий ингээд нэг юм уурал одоо юу гэдэг нь нэг тийм симптомтар нэг симптом гэдэг шүү дээ. Тийм. Тэр симптом яг монголоор юу гэдэг юм бэ? Нэг синдром гэдэг шүү дээ. Синдром. Хоёр юу гэлээ? Хоёр насны синдром гэдэг. Хоёр насны синдром, гурван насны синдром ер нь тийг баг бас болгон синдром байдаг шүү. Ерөн болгоо үе мөчлөх юм. Нэг насндаа хүрэхлээр хүүхэд маань орчноо мэдрээд авчиж जैन. За нэг нэгээс 3 нас руугаа болохоор өөрөө илэрхийлээд хэлд орчиж байна. За тэгээд 3-аас 6 гэхлээр одоо дунд анги руугаа нэг рүүгээ нилээ ингээд түлхэлд явж байна. Энэ бол хамт чинь өөр юм гэсэн нөгөө мөчлөг байгаа. Тэгэхээр эцэгчүүд бас тэрнийгээ жоохон ойлгохгүй хүүхдэд юу тохиолдож байгааг мэдэхгүй хүүхдэд ингээд нэг л за энэ 3 насны синдром ингээд айс синдром руу чигчээд чим эсвэл жинхэнэ тэр хүн чинь нөгөө хувь хүн дотоодоос уурлаад чим тэр талахдахгүй гэж болно шүү дээ. Тэгэхээр тэрний яаж таньдгийн эцэг эхчүүдийн хоорондын хүүхдийн харилцааны талаар ярилцээ л да. Тэр нөгөө миний YouTube хуудсны доотлолт нь нэг үзэгч маань бүтсэн байсан. Германчуудын хүүхдүүд вагонд уйлж мүйлээд явахгүй манайхан лагдаггүй уйлаад энэнийг яаж байлуулах вэ гэдэг проблема бүтсэн байсан. Тэгэхээр хэдүүл энэ талаар ярилцээ. Өндөрх хөгжсөн хамгийн эхлээд асууя. Ер нь 2 нас, 3 насны синдром гэж юу юм? Тэгээд энэ хүүхдийн үнэхээр тэр дургуу байгаа мэдрэмж юм уу? Мэдрэмжийг синдромоос яаж ялах юм? Эцэгчүүд хүүхдийг яаж харилцах вэ? Ер нь зүгээр. За,
Тэр 2 насны 3 насны синдром гэдэг аа энэ нь бол яг мэдээж юм өөрчлөгдөж байгаа эцэг их санаа зовж ирж байна. Тэгээд эцэг тэр асуудлаас болж стресстэж ирж байна гэдэг чинь ямар нэг юм тэр хүүхдэд өөрчлөгдөж байна л гэсэн үг. Тэгэхээр сэтгхүүд нь хүний бие бэлтэр те сэтгхүүд нь ямар нэг юм өөрчлөгдөж байгаа учраас тэрнтэй хүүхэд уучраа болохгүй байгаа учраас яаж илэрхийлэхээ мэдэхгүй байгаа учраас л тийм нэг үл ойлголцол үүсэж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд хүмүүс одоо айгүй их мэдээлэл байна гадуур те ингэж хайрцсан тэгэж хайрцсан гэдэг нэгдүгээр тийм байна. Гэхдээ юу мартаж болохгүй гэхээр хүүхэд бүхэн ондоо ямар шалтгаанаар ямар юугаар те уур үндэслэл нь юу вэ? Яг яах гээд вэ? Хүн бүхэн одоо 2 нас хүрэх ч юм уу 3 нас хүртэл хүүхдэд өсөж байгаа арга барил бас ондоо шүү дээ. Чанга одоо те хитрхий чанга одоо чанга гараар өсөж байгаа хүн байлаа гэхэд сайхан тайлбарлаад өгдөг хүмүүс ч байна. Тэр тэрнийхээ бас ингээд ялгаанаас шалтгаалаад хүүхдүүд чинь бас тэр синдром шалгуундаар гарч байгаа. Ерөнхийдөө бол нэг өөрчлөлт орж ийн. А энэ миний хүүхдэд тусламж хэрэгтэй байна. Миний хүүхд одоо энэ болоод байгаа процесс дээр яаж харьцаа өөрөө мэдэхгүй байгаа юм байна гэдгийг тэрийг л ойлгоод авчих хэрэгтэй. Тэрнээс ш бидрийг уурлах гад дэлгүүрээс үнтэй юм авах гад тэгээд чихэр жимс авах гад тэгээд уурлаад байгаа юм шигтэй. Зүгээр тэр нөө хаана яаж гарах вэ те тэр нөө өөрийнхөө сэтгэл дотор ингээ буглараад байгаа өөрийгөө ойлгохгүй байгаа юм аа. За нэг энэ юм дээр гарахчвал ээж уурлалтдаг шиг хүүхдүүд чинь фантаж штэ ингээ гаргачвал тийм тэгэхээр би энэ дотор байгаа юма тэнцээ уйлаад ч юм уурлаад ч юм гарах чий гэдэг. Тэгээ тэр нэгт яг тийм нэг дандаа болдог юмн дээр те ингээд давтагдаж гараад байгааг нь хүмүүс яг л ийм юмнаас болол те намайг л уурлах галнааттай л ингээд яагаад тийм гэж бодоод байгаа юм шиг. Яг уул үндс нь бол тийм юм байгаа. А нөгөө талаар яах вэ гэхээр нөгөө хүүхэд чинь одоо би жишээлбэл 1 настай байсан ундар 2 настай байсан ундар хоч шалгаандаа шүү дээ хүүхдүүд тэрийг мэдэрчихсэн шүү дээ би өөр илүү юм чадчих ин тээ миний явах ондоо энэ би хүн би өндөр болсон байна би хүнийг харахад арай өөр өнцгөөс харагдчихээн надтай ингээ өөрчлөгдсөн байхад миний хэл хязгаар хаана юм би юу хийж болох юм би хувь хүнийхээ хувьд би ундар 2 настай ундрахынхаа хувьд би юу хийж чадах юм намайг юу хийвэл энэ хүмүүс намайг орхих юм а юун дээр намайг зогсоох юм би аль хүртэл явж чадах юм гэдгийг мэдрэх гээд байгаа байхгүй юу. А тэгээ хэл хязгаар гэдэг юм чинь яг хүмүүсийн дунд бол ер нь айгүй жоохон сөрөг юутай ойлголттой байдаг. Хэл хязгаар гэхээр л хүүхдийг загнаал тухайн юм яг болж гал болиулах ч юм уу тэгэж ойлгоод байдаг уу. Уг нь бол яг хүн бүхэнд өөр өөр ингэсэн хэл хязгаар байгаа. Надад ч байгаа. А та нарт бүгдэнд нь ч байгаа. Тэгээд тэр хэл хязгаарыг эцэг их өөрөө тогтоож өгсөй байхгүй юу. Тэгэхээр тэр хэл хязгаар нь одоо жишээлбэл Монгол улсын хэл ингээл байнга л өөрчлөгдөж байгаа гэдэг үсттэй. Тэгэхээр тэр эцэг ихээс тотож өгч байгаа хэл хязгаар байсан байранда байж ийж л тэр хүүхд тайвшрах уул үндэс нь ахгүй юу? Нөгөө хүүхд чи үсэх гэдэг штеп. За одоо ээж ингээд байж чинь те ээж тэр хэр үйлч ажиллах юм. Би одоо юу гэхдээ нэг настай байхдаа энэ чихрийг идэж олдог гэсэн. Одоо 2 настай би 2-ыг идэж олох чинь билээ мэдэхгүй штеп те. Тэгээд нөгөө ээж дээр үсэх гэдэг штеп. Би аль өртөл явж болох юм. Нөгөө ээж нь одоо тухайн үеийнхээ байдлаас бол нэг удаа зөвшөөрөл нөгөө удаа зөвшөөрөхгүй ингээд амгаш нөөгш мэдгэрэлч. Би дайл хүртэл явах юм. Тэгээл тэр чинь удаа болгонд за би энэ хүртэл явж болох юм уу? Энэ хүртэл явж болох юм уу? Удаа болгонд л нөгөө тэгээ тестлээд нь шүү дээ. Тэгэхээр тэр чинь нэгдүгээр хүүхдээс асар их хэмжээний энерги зарцуулагдсан хүүхэд ядарна. Яг бид нар өөрсдөө ингээд уурлаад бухимдаал тэгж байгаа ядарч байгаа гэж ойлгож байгаа боловч нөгөө хүүхэд манд бидрээс хамаагүй л бухимдаж ууралж дотроо те тэр хамаагийн энерг чадал одоо тэр сэтгэлийнхаа чадлыг барьж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр талаас нь ойлгоод одоо зөвхөн биднийг уурлуулах гад ч юм уу ингээд ингэдэг байгаа юм бишээ. Залуур нь одоо тавьж өгөх хязгаар нь надад байгаа юм байна. Би тэрийг ингэж зогсоож ингэж яаж чадах юм бэ? Энэ хүүхдэд тайвшруулж чадах юм байна гэдгийг хүмүүс бас ойлгоод мэдээлэл бол хангалттай байгаа. Яаж хийх вэ гэдэг нь хангалттай байгаа. Тэгэхдээ тэр хэл хязгаар гэдэг юм аа нэг тийм бас нэг ерөнхий ойлголт биш. Хүн хүн өөр өөртөө тотооч өгс таахгүй. Байдэн штэ одоо манай танд хүмүүсийн хувьд ч юм уу эцэгчүүдийн хувьд одоо юу гэдэг нь хүүхд нь ингээд айгүй гоё туршил хиймээр байна те. Шалан дээр усалхаад хийж байна. Окей. Тэгвэл энийг ээж хүн окей гэж хүлээж авч байгаа бол тэр хүний хэл хязгаар нь тэр хүртэл байна штэ. Тэгэхээр тэр хүүхэд би ингээд юм сурах гад ингээд хийж байгаа ой я наачлаа. Би юм сурах гад болж байна. Дутлаа гарч. Би ингээд юм сурах гад ингэж байгаа миний эцэг их дэмждэй шүү. Тэгэхээр бид энийг хийх надад тийм эрх чөлөөн тий одоо тэр миний орчин юу нь байдгийн шүү гэдээ ойлгочих юм бол тэр хөөх тэр хүртэл явна. Аа гэхгүй ээж нь угаасаа одоо энэ ингээд газар ингээд ус асгаад ингээд заваартуулаад ингээд би цэвэрлээ бөө юм болно гэд анханаас үгүй би энийг хийхгүй
одоо юу гэдэг чинь би энэ чинь хүлэн зөвшөөрөхгүй тэгвэл тэгэл тэр. А гэхдээ энэ удаадаа зөвшөөрчөд маргааш нь зөвшөөрөхгүй ингээд ах юм бол нөгөө хүмүүс мань уучраа алахгүй. Удаа болгон тэр эцэг хэрэгтэрэ хэлхий цагаараа мэдгэл тестлэх байгаа байхгүй. Тэгээд тэр хашгирч газар унаал орилж уйлаа л агаа чинь ер нь л миний хэлхий цагаар хаа юм бэ? Тэр тогтоогоод өгөөч гэсэн үг нь бол одоо тусламж хүсэж байгаа юм байхгүй юу. Тэгээд тэрийг нь бас зөвөр нь ойлгоо. Тэр хүмүүс тусламж хэрэгтэй болохоор тэрийг хийж байгаа шүү. Тэрнээсээш хүн уурлах гэсэндээ тэгээд байгаа юм шиг. Мэдээж өөрөө өөртөөгаа дотоороо асуудалтай өөрөө өөрийгөө нөгөө хүүхд чи яахаа мэдэхгүй явж байгаа юм чинь тэр уу бан эс бан хин тэнцээ хараад юу яаж вэ тэр хүүхдээ чи морал одоо тэр юунд тэ 2 3 настай хүүхдээ 4 5 настайгаас эхэлж тэр одоо хумсрын тэр морал гэдэг тэ хүнээс жоохон аймаг айж эмээгээд тэ юу гэж байгаа л яаж байгаа л надад ямар байвал болохгүй гэж бас нэг тийм жоохон өөрийнхөө орон тавьж үзэх юм уу тэр чинь айд одоо бүр дараа 4 5 настай энэ тэр 2 настай хүүхдийн синдром одоо тэнд болж байгаа процесс тэр 2 настай хүүхд чинь тэрийг ойлгох юм байхгүй тэр чинь өөрөө өөртөө хэтэрхий их ингээд юмтай ингээд тулгарсан учраас тэрийг өөрөө яахгүй тэгээл тэмжээ уу банд хүн их байна уу байхгүй байна уу хамаагүй ээж нь тэнд тэр хүүхдийг загинж гин үү ээж нь стресст гин үү ээж нь одоо тэр бухимдалтай байна уу тэрийг харах одоо тэнд боломж тэр хүүхдэд байхгүй а нөгөө төгөр одоо нөгөө хүүхдийн хэл хязгаар тавигдаж өгөхгүй тэгээд удаа олгонд хүнээс нэг одоо сөрөг байдлаар одоо реакц үзүүлж штэ хариу үйлдэл үзүүлээд штэ тэгээд тэр нь ингээд одоо 2 насны синдромоос эхэллээ гэж бодоход нэлээ хитэн сараарч юм уу ингээд жилэрч юм уу ингээд дагаад яваад штэ хүн өөрөө очроо болохгүй хүүхдтэйг өсний нөгч чадахгүй а тэр нь тэгээд ингээд цаашаа ингээд яваад тахта ямар муу үр дагавар үүсэх юм эхээр нөгөө хүүхд чинь ямар нэгэн байдлаар тэр эцэгхээс авч байгаа тэр хариу үйлдэлээ авахын тулд юу ч хамаагүй хийдэг болно. А тэр чинь тэгээ буцаад явахаараа нөгөө эцэг хийгээ яг л уурлуулж тэ яг л ингэж нэг цэг дээр авчирч л хүрсэн юм авдаг болж байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдтэй аль болохоор ирт ажиглах хүүхдтэй сайн ажиглах юу хэрэгтэй байгааг нь хар сайн тайлбарлаж өг тэ. Хэцүү байсан ч хамаагүй тайлбарлаж өг. Хамаагүй газар хамт сууж байгаа дуйлж байгаа үед нь тайвшруулж байгаа тайлбарлаж өг. Тэгжиж л тэр хүүхд чинь хэдий ийш хүний хэл хязгаар өөрийнхөө хэл хязгаар эцэг хийхээ хэл хязгаар орчин байгааг хүмүүсээ хэл хязгаарыг мэдэн тэр чинээгээр илүү тайван байна. Аа тэгээд нөгөө түрүүний асуулт яагаад тэр одоо монголчууд гэвэл ахлаа тэр гадаад хүмүүс л гэсэн байх шиг байсан тий. Манай монголчууд хөөхт ч юм бас мундаг штэ. Тэр гадаад хөөхтүүд ч юм уу одоо за монгол хөөхтүүд байсан ч хамаагүй орлоо яхад тэгээд өгөө гэхэлэр тэр нөгөө одоо юу гэдэг хөөхтийг тэр нөгөө хүн гэдэг та би хүн гэдэг хинжээнд нь авч үзээд юм их тайлбарлах нь бас нэгдүгээр их баг байдгаас тэр тухайн үед л нэг дарах гадна шүү дээ ойлгохгүй те одоо энд ингээд явчихин ингээд ийм бай тийм бай гэд өөрийнхөө аюугаар хэрвээ тэрийг анхнаас нь одоо те тэгэхээр нөгөө талаараа герман хүмүүсд яагаад ойлгохгүй юм гарч чинь яагаад герман хүмүүсд ойлгохгүй юм нэхэр тий тайлбарлаад өгсөн шүү дээ бид нар одоо ингээд олон хүнтэй газар явж байна те ингээд ингээд бид нар нэцэг их нь тэр хүүхдэд цаг гаргаад тайлбарлах цаг гаргаад тэгээд ахаа нөгөө хүүхдэн буцаад тэрэн дотор уйлж ариллаад ингээ эцэг их анхаарлыг татаад тах тийм шаардлага байхгүй. Тэр бол том зөрөө ялгаа байдیں۔ А нөгөө эцэгчүүд болохоор яг тэр чинь нөгөө буцаал төрөөний нөгөө дадал зуршлын тэ нэг ийм байгаал нэг өдөр нэг байгаал нөгөө өдөр нь тийм байна. Нэг удаа чи уу банд хүүхдэд дугаа алих гал чихэр шиглаад өгөөл ингээ чи нөгөө удаа нь болохоор загнаад байна. Тэгэхээр тэр хүүхд тэрнтэй яаж харьцгаа яаж тэрийг ойлгох вэ? Би яах вэ те а тэрний хооронд нэг удаа сайхан тайлбарлаж өгөөд уубан гэдэг чинь олон хүний газар гэдэг юм аа эсвэл за уубач яах вэ супермаркет ч юм уу те дэлгүүр тавьж байтал олон хүний газар яах та ингэдэг юм аа миний хүч ингэдэг туслаад чиний хийж чадах юм энэ би чамд ингэдэг одоо жишээлбэл хүүхдтэй те хоёлын уубан яаж та өөр сэдв мэдвэр ярьдаг ч юм уу хүүхдтэй бас нэг тодорхой хэмжээнд анхаарлаа хандуулах юм бол тэр хүүхдэд бас нэг ойрлж чадлаад байх юм шиг л таамасгүй шүү дээ тэр бол тийм одоо тэр хүний бицэн юуны хариулт нь бол нэг юм хүмүүс яагаад ойлдгоо гэвэл маш их сайн хүмүүсттэйгээ ярьдаг тайлбарлаж өгдөг. За баярлалаа. За ээжийн нас дуршлагаас үрдэгээс асууя. Тий, ер нь бол айгуу анхандаа надад бас айгуу хэцүү байсан л та. Аа би ч нэг одоо тэгэл өмнө нь өөр хүмүүсттэй байсан юм шүү дээ. Ингээд эн дээр бол нэлээд бас тулхамдсан асуудлын нэг байсан. Нөгөө охин маань юу яадаг гэсэн? Юу 3 настай нөгөө 3 насныхаа синдром дээр дүүтэй болсон шүү дээ. Тэгээд тэгсэн чинь нөгөө тэг чинь нэлээд одоо
их нөгөө нэг сэтгэл зүйн хямрал одоо тийм хямрал гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тийм одоо тийм нэг үедээ орсон л доо тийм хэцүү байдал. Тэгээд тэрийг бол яг эцэг эхчүүд өөрсдөө хамгийн гол нь айгүй тайван байгаад тэгээд нөгөө хүүхдээ яг ойлгохтэй яаж тайвшруулах вэ? Тэр нөгөө нэг яг арга ухаанаа ингээд яг нөгөө хүүхдийнхээ онцлогоос шалтгаалаад өөрөө тэгээд айгүй тийм юутай байх хэрэгтэй юм шиг байл штэ ээж аваад өөрсдөө тийм харахтай. Яг нөгөө нэг дөрмийн дагуу тий нөгөө онлын дагуу ингээд хийх гэдэг. Тэгээд бас зарим юм маань бас болохгүй штэ тий яг ингээл за анлаар юм шүү. За би өста тэгчэртэй ингээл гихч нөгөө тэгчэн бүр нөгөө зилхэд гараас даваад тий миний нөгөө нэг тэгчэр ингээд гар даваад ингээд ер нь бол асуудал бас зөндөө үсгэл байсан л та. Яг оо манай охин чинь жишээлбэл ингээд юм чинь нөгөө идэгчээсэн бичээг нь хугарчхаар тэгэл уйлаад явчихын тий. Энэ бичээ чинь хугарчлаа гэж ингээд уйлчих тий. Эсвэл одоо энэ уулын айгүй ингээд олон хүнтэй байх дуртай юм. Нөгөөх чинь нөгөө гэртээ хойлохна гуруулхна байгаад хаар уудаад нөгөө хуршүүдийн монгол охтод байдаг тэгээл хуршүүдтэй нэг найзтай тэгээл агимаатайгаа яан уулзсан тоглол нь ингээд нэг дэлхийг за тэгээд нөгөө тэгч нь бүр уйлаад нөгөө амар уйл дагаж уйлдаг байхгүй юу тэгэхэр би нэг удаа тэгээлчгүй чи тэгвэл агимаад өргүүлчихгүй юу тэгвэл тэгээд манаа хөвгт биш болоо тэгээд яв гэж илчгүй юу гэсэн чинь би агимаад өргүүлчи агимаад өргүүлчи гэсэн үгээр уйлаад ерөөсөө яг хэн гол нөгөө агимаатайгаар тоглоод ингээм зарлахтаа тэгээд яг тийм сонин сонин одоо тийм нөхцөл байдалд ингээд яг тийм асуудлууд ингээд үүсдэг тий тэгэхээр яг нөгөө өөрийгөө илэрхийлэх тэр илэрхийлэл нь одоо бас яг нөгөө нэг уур тэр бухимдал орилон хашгираан хэрүүгээрээ яг ардаг тэр үеийг л одоо юм тийм синдромын үйлчлэгэд байгаа юм шиг байна лээ. А яг яагаад тэгээд байгаа гэхээр ерөнхийдөө нөгөө өөрсдөө миний ойлгосноор яг нөгөө том болоод идэх тий нөгөө түр ундраа хичээсэн шиг ингээд тэг том болж ин тэг би одоо тэгж чаддаг байсан бол өнөөдөр би тэрийг чадна тэрийгээ би хийж үзмээрэн төвшөж үзмээрэн тэ тэгэнгүүт чинь яг нөгөө тэ аа муухан олох чинь хэвээр болохгүй гэсэн тийм үднээс үгээ гээд л ингэж тулмгууд нөгөө үгч чинь яг нөгөө нэг би хүн гэдгээ яагаад намайг ойлгохгүй би энийг яг хиймээр ах чинь яагаад намайг хэлэхгүй байгаа юм гэх ч юм уу тэ тэр үднээс ингээд нөгөө нэг өөрийгөө илэрх хэлэл ингээд тэ яг нөгөө тэр хил хязгаарын тогтоохын тулд одоо бас хэцүү юм байлээ. Тэгээд охиноо бага байхад л нэлээд стресстэй байсан. Одоо бол тэгээд нөгөө хоёр дахь хүүхэд гараад ирэхээр ингээд бүр тайван болчихсон юм байлээ. Тэгэнгүүт нөгөө манай охин чинь ингээд нөгөө заваараа л тэ хамаг юм аа хоол хийнгүүт чинь зэрэгцээл юм хийн гэж эхлэн нөгөөт чинь заавал ингээд гурил мурилга ус бүгдийг хайлна парт март хийнгээл тэгэнгүүт нь би өмнө нь ингээ хориглоод тэгэнгүүт улан зөрүүлээд боо юм болдог байсан бол одоо ингээд за хий хийгээл тэгэнгүүт жоох ингээд ингэж готгож байгаа л тэгэл орхичин тэгэнгүүт нөгөө хэрүүл юу хэрүүл нөгөө нөгөө орилоо хашгараа нөгөө өөрийн хүүхд нөгөө хүүхдийн маань бүх хүмүүстэй тэр бүгд алга болол айгүй хаппи тэ жаргалтай үн чин тэгэл юм хийцэн за ингээд болчихж байгаа байхгүй тэг яг нөгөө нэг хүүхдүүд чинь яг тэр нөгөө нэг наснууд дээр ингээд синдром гараад байгаа нь яг л тэр өсөж тэгшиж байгаа тэр үе тий тэр нөгөө нэг үе өөрчлөгдөхөөр ингээд тий манай охин дээр чинь бас яг нөгөө нэг дүүтэй болсон яг тэр давхцсан тэгээд яг цэцэрлэг дээр хүртэл ингээд шал өөр болсон гэж байгаа. Ярууса маш их уйлдэн ямар нэгэн шалтгаан бүр тий бичэн хугарлаа гэж хүртэл шалтгаан гаргаж ирж уйлдэндээ уйлдэн арилдэн чарлан дэлгүүрт ороод энийг аван тэрийг авна гэж арилдэн чарлан тий а за тэгээ битгий гэх юм бол улам хийх гэж зөрүүдлээд бүр хамаг тэнхээгээрээ үзэн тий за тэгээ сүултээ би ч нөгөө нэг яг төрсний дараа бүр аргаа бараад би бүр ингээд ууралж байгаа сүултээ бүр хамт уйлж байгаа тэгээд гуйж үзэж байгаа. Тэгээд ерөөсөө яг энэ олон аргуудаас тэгээ хамгийн угаасаа үр дүнтэй нь угаасаа тэгэл яг ярилцах аюу сайн тайлбарлаж өгөх юм байна л гэж би өөрөө бодсон л доо. Гэтэл ингээд эцэг их болгоно л өөрсдийн гэсэн аргатай байгаа тий. Тэнгэд нөгөө би ингээд тагаад уйлган гуц чи би бол амьхандаа заа ингээд энэ ээж уйлчлаа одоо ингээд
би уйлхаа байли гэж бодох юм бах гэж бодлоо. Чи яста гэдэг ингээд уйлж үзүүлсэн чинь нөгөөт чинь улам уйлаад ихтэй. Тэгэхэд намайг нөгөө аргадах юм байх гэдэг би амар бодсон байсан чинь байхгүй. Тэгээд улам уйлаад. Тэгэхэр чи нөгөө яг миний тэр нөгөө нэг бодож сэтгэж байгаагаас хүүхч чинь нөгөөсөө шал өөр байгаагүй тий. Тэгэхээр яг тэр эцэгчүүд нөгөө өөрсдийн арга хүүхдийнхээ онцлог тохиолдол хэрэгжих юм байлээ. Яг манай хүн жишээ нь ингээд ингээд тайлбарлал яриа л өгөөд байхаар яг тухайн үедээ ойлгоогүй те сонсоогүй юм шиг ингэсэн мөртлөнгөө сүултээ надад хэлдэг байхгүй юу? Аа ээж нэрээ тэгин те тэгэхээр ингэн те гэд ингээд сүулт нь ойлгоцсон байдаг. Тэгэхээр яг ингээд өөрөө тайван хүлээж аваад ингээд яриад ойлгуулад яриа л ингээд тайлбарлал байхаар нүгөх чинь бол ингээд тайвшаа. Тэгээд тийм л арга бол үр дүндээ байна гэж бодсон. Манай охин ч одоо дөрөв үр чинь гэдэг нөгөө нэг фаса тэр нөгөө нэг олон синдромууд чинь бас нуулаад явж байгаа. Одоо бас сайхнаас нэг жоохон тийгээ тийм синдром нэгсэн юм шиг санагдсан шүү дээ. Тэгэхээр яг нөгөө нэг хүүхэд чинь дандаа иймэрэ байдгүй, дандаа гоёроо байдгүй тий. Яг нэг уйдд юм уу яад юм гэдэг нэг үг байдаг. Тэр шиг нөгөө гент ингээд уйлах шалтгаан ингээд тайгаад ингээд явчихдаг. Тэгээд тэр үед нь эцэгчүүд өөрсдөө л айгуу тийм аргатай байх хэрэгтэй. Тэгээд бас нөгөө өөрийгөө яг тайвшруулах хэрэгтэй юм шиг би за ууралж болохгүй. За би яг ингээд ууралчих юм бол одоо яг ингээд гээд энэ өөрөө мэдээд тэгэл яг уурлахгүй тайван хүлээж авах хэрэгтэй биш үлээ. Бид нар ч энэ бол ерөнхийдөө бас төвчээр нөгөө энэ германчуудтай харьцуулахад бол миний хувьд бол бас төвчээр үрнэ гэдэг нь хурдан дуусчин гэдэг юм үү те. Уурлахад ингээд цохоод авах юм уу үл гарчих байхгүй. Энэ германчууд ч ерөөс айгүй их яриад байна. Нөгөө хүүхд нь ойлгож байгаа мó уу юу ингээд яриад идэг тийм ерөөсөө. Яг тэрнээс нь одоо яг өөр хэрэггүй суралцаад ингээд бас яриад хэлчихэж байгаа. Миний нэг манай нэг найз эд нэг тэгсэн чинь тэр тэгж байгаа охин нь одоо яг манай охинтой чицээх байхгүй тэгсэн чинь тэр тэгээд байхгүй би ингээ монголоороо ярихаар өөрөө ирэхгүй охин руугаа ингээд уурлаад ингээд яга загнаад байна. Тэг германаар ярихаар ингээд ингээд тэ нөгөө миний охин ингээд жоохон одоо ингээд хүлээ ингээд айгуу гоо эффектнэр яриад ингэнэ. Тэгэхээр одоо яасан юм бас одоо хилний онцлог гараад байгаа юм уу яагаад байгаа юм те Монгол одоо уус нь бол яг одоо тэгж тийм илдэг өг мөг ховор гэж хэлэх нь ч одоо хайшаа. Гэхдээ ер нь бол өө баярлаа сайн байна уу гэд ингээд танихгүй хүнтэй мэдлэгтэй ингээд баярлаа баяртай гэд ингээд хэлэхээр одоо тэгж тийм нөө дадал зуршил айгуу багшсан таттай юм шиг санагдчихэж штэ юм Монгол те. Тэгэхээр нөгөө нэг энтхээс үгээр энэ байгаа хүмүүс чинь нөгөө нэг эндхийнхаа нөгөө соёлоос бас аваад тест суралцаад ингээд явчихаар нөгөө хүүхдүүстэйгээ харилцаанаас нөгөө нэг тэрэндээ тэрийг ингээд гаргаад тэгээд явдаг юм шиг санагдсан. Тэгээ нөгөө германаар ярихаар элдэг яриад монголоор ярихаар ингээд ууртай яриад ингээд нэг найзаан хүртэл гэж хэлжсэн. Тэгэхээр одоо тэр ямар учир байдгийм би яса юм. Гэхдээ яса одоо ямар тэр орчин нөхцөл нөлөөлж байгаа нөгөө хүүхдүүдийн ээж аав нарын өөрсдийн багаас өссөн тэр орчин нөхцөл бас нөлөөлж байгаа тий. Аа тгийж бодож байна. Тэгээд би одоо нөгөө манай хүн чинь нөгөө монгол хүүхдүүдтэй эсвэл тоглохоор юм ингээд нөгөө гуйх мох бийтэй эднэр гэдгээ хэлэхгүй шууд булааж авах юм ингээд юм ингээд. Аа тэгээд нөгөө нэг гадаад германчуудтайгаа тоглохоор бидэ митэгээ ингээд хилээд байдаг тий. Тэхгүй мэхгүй. Тэгэхээр би одоо бас нөгөө нэг элдэг ярианы өгнүүдийг бас заадаг байхгүй. Миний охин тихөө гэд ингээд гуйчих. Одоо таа гэд хэлээрээ ингээд тийм хүн сэтгэлийн тийм эмчлэг өгнүүдийг бас ингээд яг тэр нөхцөл байдалд нь ингээд зааж өгдөг. Гэтэ одоо таа гэдэг үг бол бас жоохон хэцүү юм байна. Ягаад гэвэл нөгөө охин ч нөгөө хэлээ яг ингээд шууд орчуулад энэ бол энэ үг. Германаар ингэж байгаа, монголоор ингэж байгаа гэдэг утгаа учраас нөгөө германаар өөрөө чи чи гэж ярьж байгаа болохоор нөгөө угаасаа тэгээд яг хүүхдүүд чинь бас чи гэж ярьдаг юм шиг тий. Тэгээд би болохоор тэрийг нь одоо баялуулах гэдэг бас арай чадахгүй байгаад ихтэй ер нь заримдаа тагц явж байгаа, заримдаа чиглэгц явж байгаа тий. Тэгэхээр яг нөгөө монголоор ч гэсэндээ монгол хэлээр сурах гэж байгаа тий. Яаж аавд маань нөгөө илдэг хүмүүдэд зааж өгөөд өөрөө бас өөртөө гоё илдэг ярих юм бол тэгэл тэр болгоны бүгдээрээ хүүхдэд нь сурчин. Тэгээд нөгөө нэг яг энэ тийм асуудалтай үедэр нь бас өөртөө тайван хандаа тэр нөгөө Монгол янз бүрийн тэ ямар гоо өгнөдөө хэлэхгүй байвал сохимжтой болоо гэж бодож шээ. Тийм шээ. Өөртөөгийн юм дээр яасан нөгөө хүүхэд яагаад чамайг уйлахаар
юу яахгүй байна. Нимж үлээд байх. Хүн ягаад нөгөө ээж аав нь уралхаар хүүхэд илүү бүр хөнгөд өгдөг. Тэр чинь нэг юутай. Одоо жишээлбэл би яг оо ингэж боддтой эцэг их бол нэг одоо нэг тийм гэрэлд цамхагч юм тий. Одоо тэр хүүхдэд нэг аюулгүй орчин өгч байгаа хүн штэ. Тэгэхээр тэр хүүхэд чинь ингээд би жоохон байхаас нь ялах байхаас нь ингээд бид нар дээр ирээл тэр 50 ямиг мэдрээл бид нар ч айлхаар хүүхд 50 байж ажил хүүхдтэй гоё орчин бүрдүүлж өгөх бол явж байгаа. Аа гэж явж идэл нөгөө гоё 50 байдал тий аюулгүй байдлыг олж авдаг ээж минь ингээд дотроо уучраа болох байлаа бүхэндээ ингээд ирэхлээр эсвэл аав нь ингээд ч юм уу эсвэл ээж нь бүр уйлаад ирнэ гэдэг чинь тэр хүүхдэд юу гэсэн үг вэ гэхээр ээж уйлж гин гэж бол тэр хүүхдэд очихгүй. Аа юу гэж очих вэ гэхээр миний аюулгүй байдал алдагдаж байна. Надад намайг хамгаалах хэрэгтэй, надад аюулгүй байдал хэрэгтэй хүмүүс маань өөрөө ингээд учир болох байлчлаа. Одоо би яах вэ гэдэг чинь нөгөө хүүхдээ чинь бүр хэлийг стресстэй лээ. Нөгөө хүүхд чинь чамааг бодох юм байхгүй. Ээж мэж уйлж байгаа чинь одоо би одоо 2 настай хүүхдийн юм ярьж чинь 2 3 настай хүүхдийн хинжээ. Тэрийг юуроос ялгах юу байхгүй. Нөгөөт чинь миний аюулгүй байдал алдагдах гад намайг юуроос одоо хамгаалах ямар ч хүн байхгүй. Нөгөө минь сайхан аав минь уурлаад над руу загнаад тэ нөгөө сайхан ээж минь уйлаад унлаа. Одоо би яах вэ гэдэг улам илүүнөө дотроос тохиндад стресстэй. Тэгэхээр тэр нөгөө одоо юу яах хүүхд тайвшруулах арга барьчих шиг байхгүй юу? Тэг хүүхд тайвшруулах арга барил юу гэхээр буцаад хүн тайван болоод 1 минут ч хэдэн секунд ч хамаагүй би бол одоо цэцэрлэгийнхаа ээж мэсэр тэлдэг байхгүй хамаагүй та бити ингээд хүүхдэд орхиод явуулна гэж үнэхээр л болохгүй бол гараад яв тий одоо дөрөнгө ингээд үржиж хэлж штэ олон ингээд тохиолдлууд байгаа тий хүмүүс яах чаргагүй болдог тохиолдол штэ тэрэгч үзэл энэгч үзэл уйлч үзэл энэгч үзэл болохгүй бол гараал яв тэндээс тэр өрөөнөөс тусгаарлагдаад хүн өөрийгөө тэр болж байгаа үйл явдлаас гаргаж аваад буцаад нөгөө өөр дээр ирнэ шүү дээ. Юу мич н одоо яг ингэж мэдж хийх тийм одоо нөгөө ухамсарн буцаж ирнэ шүү дээ. Тэгсэн цагтаа буцаад орох юм бол буцаад таймшраад орч байгаа байхгүй. Тэг яг нөгөө ингэж ярихлаар энэ чинь бас нэг ажлын дуршлаг юмнаас нь бол бас олоод тавцсан тий. Тэгээ би өөрийнхөө хоёр хүүхд төр бас нэг ингэж дуршилт хийцэн гэдэг юм уу юу гэдэг. Тэг тийм учраас би бас яриад яг хаа заримдаа бас нэг жоохон шүмжлэл өштөг тал байна тий. Ингээд яг багш нар ингэж сургуул мөжлөгчдөө ярихад их амар байдаг. Одоо тэрий бэлэлхэд аюулгүй байдаг гэж хэлдэг байхгүй. Тэгэн гоот нь одоо шилэл цэцэрлэгийнхаа ээж нэр дээр би шууд ингэж дуршилт хийдэг байхгүй. За та одоо ингэж үз. Та ингэж хөхөөрөө хөхүүлээ та хоёр ингэж нэгдээд ингэж явдаг гэсэн бол одоо та ингэж тархиараа хөхтэй бас л тий хөхүүлэхгүй ч гэсэн тархиараа өөрийнхөө гаргаж байгаа энерги тэр гаргаж байгаа аваараа та ингэж хөхтэй ингэж юу яагаад хөдөлгүүртэд явж байгаа штэ. Тэгэхээр таны сэтгэл санааны байдал ямар байх хөхөд яг л тийм байна. Тэгээд одоо энэ нөгөө олон 2 насны 3 насны синдром дээр ээж нарын ялангуяа нөгөө нэг тохиолддог сэтгэл зүйн байдал юу гэдэг вэ? Өглөө босоод за одоо нөө цэцэрлэгтэй нөгөө ч одоо яаж хашгирах бол за нөгөө ч юу гэж хэлчих одоо юу нь бас таалагдахгүй болоод ямар хувцаа өмсөхгүй ямар гутлаа өмсөхгүй гэж намайг одоо стресстэй болох бол гэл. Угаас өглөө босоод л хүн хийгэж босч байгаа байхгүй. Угаас ээжнэрээс асуухад үзэхэд яг л тэгж босдог байгаа. Тэр учраас нөгөө мэдээлэлч ерөөсө та ингээл нүдэ айнал яна нөгөө ч одоо ямар өнөөдөр юугаар эхлэх болоо гэж бодчих л нөгөө унтж байгаа нөгөөрөнд байгаа хөвгч аль үзэн очсон. За ээж уучраалаад болохоо ирлээ. Анхнаасаа нөгөө хөвгч босохдоо л өөртөө ихтгэлгүй те нөгөө аюулгүй байдлын ээж маань угаасаа өөрөө бас аюул аюулд орсон хөвгтэй байхгүй учраас нөгөө хөвгч угаасаа босохдоо л аюул хэцүү болж байгаа юм даа. Ингээд нөгөө зүгээр логикоор бодоод үзэхлээр тэгээд нөгөө ингээд бид нэг яг ингээд эцэгчүүдэд зөвлөгөө өгөөд ингээд ярихлаар хүмүүс ингээд айгүй номноос сонссон ч юм уу те ингээд айгүй амархан юм яриад байгаа гэдэг багхгүй. Уг нь бол яг ингээд хөрөнгө зингээгийн хэлсэн шиг ингээд дадал зуршил болгоод те хүн өөрөө нэр хичээгээд ингээд зорилгоо тавиад ингэх юм бол эн чинь хүүхдийн хүмүүжил гэдэг чинь уг нь айгүй их логиктай юм багхгүй. Ерөөсөө л ингээд хүний ингээд болж байгаа процесс юм. Ялангуяа ээж хүнд бол айгүй логиктай. Ягаад тэгэхээр хизээч тэр хүүхдийг ээжэс нь илүү мэдэх хүн байхгүй шүү дээ. Тэр хүүхд ямар мэдгүй, юунд ямар хариу өгөх үзүүлдэг, юунд дуртай үгүй гэдгийг цэцэрлэгийн багш бидний хувьд л хитсүү. Тэр чинь олж мэдхэд цаг шаардагдана. А ээж хүний хувьд бол энэ тэрийг ингээд зохицуулаад ингэчих бол ялангуяа энэ 1-2-3 насны синдром эдрийн үед бол айгүй амархан байхгүй. Тэр хүн цаг зарцуулах хэрэгтэй. Хүн өөрөө өөртөө ажиллах хэрэгтэй. Хүүхдийн айс цаны засгаад биш өөрөө би яах вэ би яаж тайван байх вэ тий би яаж уул үндсийг нөхөө би өглөө босоод тэр хүүхд ингээд тайван амгалан аюулгүй орчинд байх уул үндсийг би яаж өхө тэгэхгүй өөрөө ингээд босоод ингээд одоо тэгэл хэцүүлтэй өнөөдөр бидний нийгэм би ч гэсэн
бүтэн цагаараа ажилладаг, өглөө асаад л ер нь бол тэгэл тэгээ цагийн ингээл цаг цагийн юутай одоо цагийн химнэлд орсон тэгэл бүх юм ингээл явдаг. Гэхдээ яг л энэ одоо хүүхд ингээл нэг ийм хэцүү би асуудалтай ийм өчлөг үед байгаа тохиолдолд хүн тэгэл яг хэвээ 30 минут дотор унтаад ч юм уу ингээд цагаа зөв зарцуулаад ингээл хүүхдэл тэгтээ тэргүүл бид нар хоол ундараа ч юугаараа ч хүүхдийнхаа төлөө бүхэл сайн сайхны хийж байгаа юм гэж одоо тэр үеүүдэд нь эн чинь бол угаас л хүүхэд надад туслаач гэсэн л оо тусламж гуйж байгаа л үйлдэл байхгүй. Тэгэхээр тэрийг ингээл цаг цагаа сайхан зарцуулаад их цаг зарцуулахгүй дээ нэгдүгээр 10-20 минут суугаад байхгүй штеп хүн яг нэг минут өөртөө за бид их гэдэг шүү болохгүй шүү би чинь хүүхэдтэй аюулгүй орчин бэлгэх би чинь нөгөө нэг оо энэ хамгаалагч байгаа хүн шүү гэл тэрийг ингээ гаргаад ихгүй нөгөө уур уцаартай хүүхэд үйлсэн мэдээж хүн л юм чинь тэр чинь оо хамаг мэдрэлийн систем нь тэгээд их төрхий ачаалт орох хүн чинь тэр дотороосаа гарч чадахгүй тийм тохиолдолд ингээл өөрөө нэг минут тайвшраад байгаа тийм гот нөгөө өдөр чинь ч гэсэн цайхан эхэлнэ хүүхдээ ч гэсэн сайхан тайван цэцэрлэгт нөргөж байгаа өөрөө ч гэсэн сэтгэл амар сайхан ажилдаа явна тий тэгэхээр тэр өдөр чинь бас ямар харагдах уу стресстэй нөгөө хүүхдээ ингээл нэг өнцгөөс нөгөө өнцг рүү чирээл ачаалт уусан байлаа гэж өгчээснээс ямар байх уу тий яг хоо иймэрхүү юм бол хүн хийх хэрэгтэй хийхтэй мэдээж тэгэл дараа нөгөө асуудал гарна штэ нэг удаа хийж үзэл л болохгүй байсан гэл те үгүй эн чин дадал зуршил эн чин удаа болох юм жингэч энэ өнөөдөр 2 настай хүүхдийнхаа синдромыг ингээд даваа тулцсан хүн дараа дараагийн гарах юмд болоо илүү их туршлагатай болоод илүү хүүхдэд ойлгодог болоод ирэхлээр эн чин яванда хүүхэд шилжин насан дээр ирэхэд хүн хүүхдэд тэр хэмжээний их мэддэг болсон тэр өрөөс асуудал биш болох байхгүй. Тэгэхээр эн чинь удаан хугацааны тий одоо германаар нөө наа хайлт их гэдэг нь шүү дээ. Тийм одоо хүмүүжлийн арга барилаа байхгүй. Ерөнхийдөө бол асуудал оо чингээ багш яриарай. Үржилчээ хэлээ. Яг тэр дадал суулгах гэдэг дээр би яг нөгөө өөртөө бас анзаарсан юм аа болохоор би жишээ нь одоо ингээд хүүхдүүдээ ерөөсөө нөгөө гадуур явж байхдаа юм идүүлэхгүй ингээд яг ингээд тэ суудалтаа суугаал ингээд томоотой ингээд гэдэг ч юм уу тэ яг тэр мэтчил ингээд нөгөө алсуулга эсвэл одоо ингээд цэцэрлэгтээ явах яг тэр өглөөдөө болвол яг ингээд хуцын би өөрөө яг урд оройн бэлдэж тамшид оо ээж нэстэ ийм гоё юу та ийм юм бэлтчлээ гэнгүүт аа тийм үстэ гэд ингээ баярлаад идэх юм те за тэгээд жоохон цаг завтай үедээ ингээ сонголт хийгээ өнөөдөр миний ах юу өмсгэн чи өөрөө яачих гэд тэгэнгүүт чинь яг нөгөө чинь бас баярлаа би өстэ энийг өмс тэрийг өмс гэд идэв гэнгүүт яг өөрөө бас нөгөө ээж өөртөө нөгөө нэг тэр хүмүүжлтэй гэх юм уу те тэгээд дадал зуршлын ингээ суулгаад өгөх юм бол яг хөвгт чинь бас тийм тэрийгээ дагаад ээжигээ дагаад яг тэр ээж тэр цамхаг гэдэг ундрагч хэлж байгаа бол яг энэ билээ тэгээд тэгж дадал зуршил бол өөр орчдын мэлээ тийм цингээ өгшө явдлаар аа за би дадал зуршил гэдэгээр бас хэлчихсэн юм одоо хүүхдүүдээ ороо 7 цаг гэхэд унтуулаа цаах үлгэр шүлэг юм уу дуугийн уншиж өгөөд ч юм уу тий тэгээд унтуулаа сурах юм бол өглөө босоход бүгд ээрчсэр чин сайхан бүгдээрээс хамтдаа цайгаа уугаад юу яг ийм амар тайван байдлын нэр үнэхээр ээлж ав гэрд өсч байгаа хүмүүсд нь өгөхгүй бол тэгэл яар цандраалах юм бол автоматар тэр чин угаасаа хүүхдэд тусгаал бас л нэг тэгэх хөдөлгөөнтэй болчихж байгаа аахгүй тэгэл дотор тайван бас байдал болоод орчин зүйн болохоор хичээл ээж аваад хэлнэхэр мэдээж айл бүр тийм адилхан байхгүй тий миний одоо ингээ шүүмж хэлгээд байгаа юм бол яг шууд шүүмж хэлэх юм бол да орой одоо гар уцмуцаа барьчих юм тохол байлаа гэхэд одоо ном бариад номныхаа цаана үзэгч юм тийм болохоор ээж ав бол угаасаа толь тосгуур юм чинь тийм болохоор үлгэр жишээч байх сурах хэрэгтэй таны дуурайч тэр хүүхч өсөж хүмүүжиж ямар юм авч байгаа хүмүүжиж байгаа учраас тэгээд уччраас тэр хүүхдтэй маш сайн талыг харуулж энэ сайн гэсэн бүхнээ л аль бол харуулж үзүүлж байх шаардлагатай. Одоо шил хүүхдүүдийн онцлог гэж 5 настай 4 настай синдромууд гэдэг. А тэр синдром бол үнэхээр хүмүүсийн тэр суур хүмүүжлүүдийн сайн өгч хэм бол яваа явандаа одоо тэр 15 16 тэр хүүхдтэй тэгээд насанд хөрөх шилжилтэй насандаа ерөнхийдөө гайгүй өнгөрч тийм том асуудал биш. Тэгэхээр бидний нэг эсгэгчүүдийн өөрсдөө их үеж цэнгэлэх юм бол энэ хэдэн насн дээрээ ямархуу байдгийм бэ гэдгийг мэдэж аваад харин чи тэр арга өөрөө за миний энэ орчин тарах уу
хүн болгон одоо энэ их үгдэл танаас юугаа олоод унших уу, юугаа авах уу, би хэнийг дагах уу, энэ зөв үү гэдэр гэдгээ ерөнхийдөө өөрөө өөртөө үнэлтэйгээд авчиж байгаа. Жишээлбэл одоо герман чи за герман ч хаа ингээ 2 настай хүүхэд урд ингээд автобуснаас буугаад явлаа. Аав нь амар олон боломжийг өгч байгаа. За хоёулаа альхаар явах уу, аль самар явах уу, уурцдаг шатаар дэшээ явах уу, юугаар лифтээр юм уу, шатаар явах уу гэх мэтлэн тэ. Тэр боломжийг хүүхдэд олгож хамгийн гол нь хүүхдийг юу гэж үзэхгүй. Өө ин хүүхэд юм чинь юу л мэдгүй шүлэмлэр том хүн шиг том хүнээс илүү ухаалаг байна. Хөөхөн чулуу одоо жишээлбэл чулуугаар өнлөхөд энэ чулууг би өнгөлж авч явах уу? Скол ингээд үзүүртэй юм шох болгож авч явах уу гэдэг. Тийм болохоор эцэг эхчүүд эргэн тойрны бүх хүмүүсийн яаж тус бол нийгэм бас оролцох хувь нөлөө бол маш их чухал гэж үзэж байгаа. Одоо чихээ зурагтаар хүүхдүүд юм үзэл суулжаа гэхэд 5 нас хүртэл бол тэр зурагтд байгаа хүүхд гээд хард ирээл тэр хүүхдэд тоглочих юм шиг тийм хөө сэтгэхгүйг нь бас өөрөө мэдчих хэвээр байхгүй. Хаанаас яаж ийн одоо эн чи ингэж сэтгэхэд байгаа шүү. Тэгэхэд бид нар шиг сэтгэхгүй л байхгүй. Тийм болохоор тэрийг ойлгож чирэн дээр өөрсдөө дараа техник арга хэрэгжүүл зүгээр юм болов уу гэж. Би ч бас манай хоёр хүүхдээ ястал нэг өөрийнхөөроо байлгана. Гэхдээ өөрийнхөөроо байлгана бас зүг гэж бодоод байна. Одоо машин тэргэнд одоо юм идэхгүй те бид нар энэ яадгүй машин цэвэрлэх болохоор гэж сурцсан болохоор ерөөсөө хаан ч явсан идэхгүй бид нар заавал бууж юм тэнд зөндөө боломж шүү дээ. Авто гадаа зогсоод идчих юм уу гэх мэт нь. Тэгээ өөр өөрийн гэсэн дэг журмда хоёула яг баттай. Аа ээж нь зогсоод ээ аав нүггүй гэж ахм бол бас болохгүй. Тийм болохоор хоёула баттай. Одоо юм уншихтаа ээж нь тань уншаад байхгүй. Аав нь бас уншаад нэг өдөр эмээ нь уншиж юм уу гэх мэт чи ерөнхийдөө айгүй тийм олон тал олон өргөлч үзлийг бас хийж эвлүүлт таах гэж миний өөрийн одоо бүгдийн хүмүүжлийг чашаа өгнө гэвэл нэг юмрхүү байна. Аа яалаа. За өөр одоо ер нь бол хүүхдийн хүмүүжлийн талаар ярих юм бол хэдүүлээ бараг өнөөдрийг дуусгах. Тэгээд таад маань онцлоод ер нь төө одоо тэр тусмаа хүүхдүүдэд хараад байж байгаа ээжүүдэд гэртээ байж байгаа ээжүүдэд ер нь зөвлөх аав ээжүүдэд зөвлөх төлөвөө бас үгүй байна. Яг би нэг сэдвийг ярих гэж бодсон. Яг тэгэхээр сүүлийн үед нөгөө нэлээд хүмүүс надаас асуусан л да. Тэгээд энэ яг зөвхөн яг надаас асуугаад байгаа монгол инженерт ч биш. Ер нь тэгээд герман хүмүүстэй ер нь орон орны бүхэл ээж хүмүүсийн хувьд л яг нэг тийм хэцүү сэдв үе. Тэрний юу гэхээр одоо хүүхдтер янз бүрийн нэг боголт илрэн штэ. Одоо хүмүүжлийн тал хэл яриачэж болно. Эсвэл одоо нийгэмшилчэж болно тий. Янз бүрийн тал дээр боголт илэрх юм бол ялангуяа германд амьдарч байгаа эйжнэр бол ерөөсөө айж ичих санаа зовох зөвлөхгүй тэрэнд таарсан зөндөө олон одоо имжлэхээ тий одоо юу бэлтгэл зөвлөмжтэй зөвлөгөө өгдөг газар тэгээд цаашлал имжлэхээ гэж зөндөө олон арга барил байдаг. Тэгээд тэрийг ерөө эцэгчүүд маань ингээд яг өөрсөндөө таарсан юм ийм авдаг болоосай тий ялангуяа хүүхдээ сургуульд орохоос өмнө иймэрхүү үйлчлэхийг сайн авдаг байгаасай. А жишээлбэл одоо хоёр хилээр өсөж байгаа хүүхдүүд гэж тэгчин. Тэгээд нөгөө нэг нөгөө хольж ярьснаас болоод ч юм уу эсвэл нөгөө эцэг их нь бас герман хэлээ сайн мэдэхгүй гэж германаар ярьснаас болоод ч юм уу тэнцээ дүрмийн болон одоо нөгөө ярианы янз нөгөө асуудлууд үүсэн шүү дээ. Энэ асуудлууд дээр сургуульд орохоос өмнө шимэл логопедигээд тэ яриа хэл яриа засах одоо ийм имжлэгээ ч юм уу хэлэгчлэх гэхэд төрхөө хүүхд мэнь ороод сургуульд ороод иймэрхүү юмтай одоо цагаа зарцуулж тэ одоо өөрийгөө бас хэцүү байдалд оруулахгүй ч юм уу тэ иймэрхүү юм хөө даваа тал их байдаг тэ энийг одоо хүмүүс нэг тийм миний хүүхэд одоо муу учраас миний хүүхэд одоо янз бүрийн асуудалтай учраас ийм юмд явах хэрэгтэй байна гэж ойлгоод тэгэд ийм юмд явуулаад үзүүл яах уу гэдэг одоо тэр зөвлөгөөг бол маш хүндээр хүлээж авдаг. Энийг бол бүхэл эйж нарт гэж хүлээж авдаг. Тэр нь одоо ерөөсөө ямар гараг бол өсөлгүй вэ нү хамаахгүй. Хамгийн гол нь зөвгөр ойлгоод ялангуяа германд байгаа монгол эйж нар маань хэрэг сонсож байгаа бол эн чинь маш том боломж өгдөө шүү хүүхдэд те. Ялангуяа одоо ширэл Монголоос одоо жоохон том болцсон хань хүүхд нь ирсэн ч юм уу те. Энд ингээд сургууль дарахаас өмнө хэл мэлээ сайн сураагүй. Тэр логопеди гэдэг чинь жишээлбэл зөвхөн хэл яриа засаж те. Одоо яаж ярьж байгаа хэлж байгаа чинь засах та биш бас герман хэл сурахад чинь те. Дүрмийн сурахт нь өгүүлбэрээ ингээд тэр бүтцийн сурахт нь ч юм уу олон зүйл дээр ингээд тус нэмэр болдгий шүү те. Тэгэхээр тиймэрхүү юмыг ерөөсө санаа зовхгүй хүүхдтэй авч болох тэр боломж бололцоотой юмнуудыг үйлчлэхэд бүгдийг нь авч жагараа гэж хэлмээрээ. Яг тэгэхээр энэ бол ерөөсөө хүмүүс ингээд айгүй
харьцаж чаддгүй хэцүү сэдв байдаг. Тэгээд яг хөө бидний зүгээс бол ингээл алин ч яснаар жоох юм ажиглах та жишээлбэл ингээл үзгээ буруу барьдаг ч юм уу те эсвэл ингээд одоо үзэг барьсан мөртөөсөө тэрийг ингээд суул мул барайл ингээд Монголд бол яг хөө тэгээд тэр чинь нөгөө загнаал ингээд те хүчээр ингээд болгочдөг. Энд чинь нөгөөт чинь буцаад хүний одоо булчингийн хөвчл мөвчл гэж зөндөө олон юмтай хамаатай байхыг мэдхгүй нөгөө тэр газар руу очиж хүүхдээ бас нэг тийм хэцүү гэж мэддэгдүүлэхгүй гэдэг өөрийнхөө эгоноос болоод очихгүй байлаа гэхэд хүүхд чинь сургуульд ороод аягүй асуудалтай тулгарна. Тийм учраас иймэрхүү юм ажиглах юм бол тэгээд одоо юу гэдгийг цаашлуулал нийгэмшлийн асуудал дээр бүрүүд ороод одоо асуудалтай байна. Багш нь одоо одоо олоход хэлж байна аа тийм ингэхгүй байна сууч чадахгүй байна групп одоо бид нэр өгөөнийхөө тойрог хийж яахад одоо энэ хүүхэд ингэж тест сонсох чадвар алга байна одоо сургуульд орох гэж байгаа мөртлөөсөө 30 минут суугаад сонсох чадвар байхгүй байна ч юм уу тиймэрхүү юм цэцэрлэгээс нь одоо ингэж удаа олоход нэг жоохон зөвлөмж маягаар ч юм уу анхааралгүй маягаар ирж байгаа бол хүүхдийн хамжтай ярьж байгаад очиод тэнцээ өөртөө гой зөвлөгөө аваад тэгээд яах вэ энэ бүхэн чинь яах вэ ээж хүний хувьд тэр их хүлэн зөвшөөрөх хэцүү хүүхэд юм бэ тий одоо янз бүрийн асуудал гарчин гэдэг хүлэн зөвшөөрөхөд хэцүү яг хүн өөрөө эгог бодоод тэр ухаан үед дараад өнгөрөөд хүүхдээ сургуульд оруулж болно гэхдээ сургуульд орсон хойноо хүүхд чинь 19 жил 10 жил цаашаад 12 3 жил тэр асуудалтай одоо дандаа тэр асуудлаас болж өөрийнхөө яг өннөн чадамжийг үзүүлж чадахгүй хэмжээний тий хүн буруугаар ойлгох хэмжээний асуудлаа үүсгэж учраас яг сургуулийн өмнөх насанд иймэрхүү юм байх юм бол тухай тухай үед нарах хэмжээ аваад явж байгаарэ гэж ээжүүдтэй хэлмээр байна. Аа яриллаа. Миний хувьд болохоор одоо яг хүүхдийг хүүхэд гэж үнэлэхгүйгээр яг том хүн шиг биднээс илүү гэж үнэлэх бор багаас нь ялх балчраас нь айгүй сайн ярих ярилцах гэдэг ерөнхийдөө сайн бол бид нар ярьсан очиж ихэд миний хүүхэд төрөө сайн одоо баруун мумаа эцэм чи одоо зүүн мумаа эцэг гэх гих мэтлэн энгийн жоох юм бүх хэсэг болгоны айгүй сайн яарч өгч тайлбарлаж байх хэрэгтэй том жижиг гэхгүй тэгэл мэдээж явахаар хэдэн нас нь хэдийн юуг тайлбарлаж өгөх ёстой гэх мэт одоо томроо дэрэнгүүд одоо 9 10 таа болвол одоо яг дэлхийн замын одоо өвч ямар хөө байдгүй шүү дээ одоо 5 4 3 таа шүдэ яаж өгөх гэх мэтлэн юмыг бол нарийн сайн тайлбарлаж өгөх те ямар уучраас яагаад гэдгийг бид нар чи өөрсдөө юу ч мэдэхгүй байгаа тэр мэдээлэлээс очиж байгаа их үндсэн бол бид нар ээж аваад өөрсдөө байгаа. Тэгм болохоор тэрийг тэгээд сайн хөгжүүлээ цааш нь дамжуул. Аа тэгээ хоёр дахь болохоор мэдээж эхэлээ саялаа түгэж байгаагийн үүднээс болохоор гэртээ бол аль болох монгол хэлээрээ яарч дуу муу дуулж агараа гэж бас зөвлөмөр байна. Энийг үзэж байгаа эцэгчүүдтэй. Аа цингээ багшаасаа бас ахад нэмээд юм асуухад монгол сургуулийн талаар мэдээллийг би ярилцахад доор таны линкийг бол оруулчих болно тий. Чинээр эсвэл бүртгүүлэхэд ямар одоо шаардлага тавигдах вэ? Бид нар шаардлага тавих ямар ч юм байхгүй. Ямар ч гэсэн 4-өөс дээш насны хүүхдүүд тэгээд бид нарын сургуулийн зорилгыг уншаад бас адилхан зорилго сэтгэл санаа зүрх нэгтэй бол тэгэл бүх хүүхдүүдэд үе таалга маань нээлттэй. Тэгээд ерөнхийдөө бол Facebook group байгаа. Тэрэн дээрээ бол тухайн үедээ бүртгүүл хийзэнээ сэзээ явж гэн тэрийг анхаарат харин цаг тухайд нь л бүртгүүлэх хэрэгтэй. Өөр бол юм ээ тийм юм байхгүй. За ярилцсан. За ерхэд бол сургууль дээр Монгол хүүхдүүдийн хувьд ямар нэгэн тиймэрхүү одоо өчлөгийн үе тохиолдож сэтгэл санааны одоо хэрчлэл дуусахгүй готрол орчих хүмүүс юм идэг гэдэггүй. Одоо жишээлбэл энэ бол сахилын алгаа гэж болно шүү дээ. Жишээлбэл дөнгөж монголоос хүрээд ирчихсэн нэгээр ингэж явах хэрэгтэй болсон байдаг. Тэгвэл чинь дээр германы хэл мэдэхгүй тэгээ аавч нь бас мэдээгүй тийм хүмүүс байдаг байх. Чиний ерөнхийдөө бол тэгээд маш их ялгаанууд нэгж байгаа. Хүүхдүүд анхандаа шинээр хорж ирж үзэж байна. Зарим нэг нь айгүй цөргөн айс цан таахад нөгөөх нь даруухан ичимхий дүрэгч юм уу те. Тэгээд ерөнхийдөө хүүхдүүд чинь дотроо найз найзуудаа түмш олоод ингээл найзлцдаг байхгүй. Тэгээд хүмүүслээ энэ найзын холбоо тухайн үед одоо хүүхдүүд одоо ээж аав жоохон хэцүү байсан бол хамт олонд хамтран бас тэр айлын хүүхдүүдийг бас хүмүүжүүлгүүл ажиллагаа явуулдагтаа бид бас баярлаад байна. За энэ нэг тиймэрхүү байна шүү. Та нэг тэгэж ажиглала та нар гэртээ ажиглаад үзэрээ ч юм уу те энэ хүүхэд өнөөдөр хичээл дээр номоо хайчглаа ингээд шидчихлээ ч юм уу гэх мэт байдлыг эсвэл багшийн хурал дээр юу эцэглэх хурал дээр очих та тасуугаарэ хичээл дээр энэ хүүхэд явж гарч ийн үү те анхндаа бол яг сайн нөө өндөр хөшөө хэлсэн шиг
Тэрийгэ манай Монгол ээж аваад их нуудаг ил гаргахгүй. Айл эрт тусмаа тэрийгэ мэдээд эмчилгээ зөвлөгөөгөө авах юм бол тэр нь байхгүй болоод эдгэрээ цаашдаа тэр хүүхдийн хөгжилд зөвөр нөлөөлөх байхгүй. Тийм болохоор нуур дарах үнэхээр хэрэг байхгүй. Бидний хэлж ярьж байгаа манай багш нар бол ерөнхийдөө бас мэрэгчлийн сургууль мөжүүлэгч нар байгаа. Тэд бүгдийг хараад бас ингээд өөрийн бодол үзэл санаа чөлөөтэй илэрхийлдэг. Бид нар эцэгхийн хурлаараа бол мэдээж тэр хүүхд тэгээд аньху гацаарчсан бай, тийм байдгүй байхгүй өнөөдөр тэгчихсэн шүү яасан шүү гэдэг. Ерөнхийдөө бол тийм хариу шүүмжийг авах цааш өгдөг. Тэгээд хамтран ажиллана мэдээж. Яг зөндөө ээж аав нар нөгөө өөрсдийн тэр хүүхдэд хүмүүжүүлэх тэр арга барил болгон бол өөр агаах те. Зүгээр миний өөр дээр анзаарсан юм болохоор хэрвээ ингээд те хүүхдүүдээ тэр нөгөө нэг асуудалтай үед дээр нь уурч нь хүрээд те төвчгэ байгаад нөгөө хүүхдээ уучраа олохоо болох юм бол яг энэ хүүхд чинь яагаад уурлсан бэлээ, яг яасан бэлээ гэдэг эсвэл өөрөө хүүхдүүдтэй ингээд ээж нар чинь одоо ингээд хүүхдээ хараад гэртээс угарч стресст нь те өөрөө ингээд гормоны өөрчлөлттэй асуудлууд их байдаг те. Яг тэр үедээ нөгөө хүүхдүүдтэй уураа гаргах ч юм уу тийм асуудлууд бас болоод байдаг. Тэр үедээ бас за би яг хаагад уурлах гэдэг байлээ. Яг би ямар асуудал надд үүснэс болоод би хүүхдтэй одоо ингэж уурлах юм болчихоо гэх. Тэрийгээ яг тэр тухайн үедээ ингэж бодонгүй аа би тэгсэн болохоор одоо бас хүүхдтэй уураа гаргах гэдэг боддог ч юм уу тий. Тэр ээж аав нар яг тэр үедээ ингэж гэлс нэг яасан блэ гэж бодчих юм бол айгуу тавьшраад ирэхэд нөгөө нэг уртаа амсгаа аваад нөгөө хүүхдтэй ихтэйгэн харьцчихдаг юм шиг санагдсан. Тэгээд одоо ер нь сүүлийн үеийн хүүхдүүд чинь айгүй айхтар болсон. Яг нөгөө ээж аавыгаа хараад юу хийж байна. Одоо энэ нөгөө манай 11 сартай хүү маань нөгөө утсыг чинь л ерөөсөй байм гэж мэдгээд утас нөгөө чухал юм байна гэж бодсон. Аав ээжүүд нь утсаа гартаа барил байн хааны өн утсаа үзэж дахар чинь аргагүй тий. Тэгэхээр нөгөө утсаа багасгаад тий нөгөө хүүхдүүд маань эргээд бидний хүмүүжүүл манай охин чинь бол нөгөө унтахынхаа өмнө ээж аа утсаа бол аав аяга утас үзээд байна утсаа бол юм идчих захтаа утас битгий үүс юм идчих захтаа ингээд юм зурхтаа битгий хасаа гэдэг ч юм ингээд биднийг ингээд хүүхдүүд маань өөрсдөө хүмүүжүүлээд гэдэг юм билээ бас тийм анцлогтой юм шиг санагдчих тий бид нэр өөрсдийгөө хүмүүжүүл өөрсдөө хүүхдүүдээ хүмүүжүүлэхээс гадна хүүхдүүд маань биднийг хүмүүжүүлдэг. Тэгээд өөрөө өөрсдийгөө бас хүмүүжүүлэх хэрэгтэй болдог. Анханасаа тийм хүүхдтэй байсан тийм туршлага бол байхгүй тий. Тэгэхээр чи нөгөө өөрөө өөртөө шинээр танилцаад өөрийгөө хүмүүжүүлэх явцдаа хүүхдээ хүмүүжүүлээд хүүхдээрээ эргээд хүмүүжүүлэгддэг л тийм юм шиг санагдсан шүү дээ ер нь амьдрал дээр бас тий. Тэгээд нөгөө нэг одоо жишээлбэл энэ залуу эцэгчүүдийг бас жоохон өөртөө ихтгэлгүй болгодог юм аа одоо нийгэм одоо гэр бүл тий одоо гаднаас орж ирж байгаа тэр нөгөө хүчин зүйлүүд ч бас аяг өөртөө ихтгэлгүй болдог шүү дээ. Мэдээж хоёр хүн нийлээд ингээд суугаад хүүхэд гаргацсан тохиол гэр бүлийн үнц ин гэж юм байгаа шүү дээ. Жишээлбэл одоо яг түрүүний хэлсэн шиг чиний хэл хязгаар чи хаа очих юм те. Танаа гэр бүл жүүж хавлий. Жишээлбэл зарим айлд хүүхэд нь зургийнхаа өмнө идчих нь хол идэх нь нэг чухал биш а тэрний оронд хүүхд нь хүнтэй гой харьцдаг байх нь чухал ч юм уу те хүн чинь ингээ өөрөө бас нэг тийч чин цензур тавьж байгаа штэ манай гэр бүл юу чухал биш юм тэгэхээр тэрэнд нөгөө гадны нөлөө орхосоо илүү бас нөө эцэгчүүд маань өөрсдөө тэр нөгөө гадаа болж байгаа нийгэмд өөрсдөө тааруулж амьдрах га те тэр нийгмээс тогтооцсон үнцэн гэдэг юм нь тааруулж өөрсдөө амьдруулах гад ирэхээрээ бас тэр нөгөө гэр бүлийн бас нэг тийм уур амьсгал жоох өвдрөх юм надад гараад идэх юм шиг санагддаг. Ягаад гэвэл тэр нэг нийгмийн хүлээлттэй ч одоо түрүүний нөө бидний хэдийн авдаг жишээ шиг уупанаа автос мавтос дэлгүүлж чаддаг хүүхд ингээд дуугаа явах хэрэгтэй ч юм уу те. Одоо яг тэрэн тааруулж би хүүхдэд өсөхгүй дээ штэ. Гэтэл тэр бас яг тийм чухал юм уугүй юм уу те. Тэр хүн чинь бас тэрийг өөрөө тодорхойлох үн цэнийн одоо цензурын өөрөө тавих хэрэгтэй байхгүй. Тэгээд хитрхийн их гадагшаага тэгээд авах тусмаа нэгдүгээрт бид нар хүүхдэд жоохон багт хитрхийн их стресст нь. А хоёрдугаарт нөгөө хүүхдэд бид нар баг байхаас нь өөрлөгөө дутагшаага харах биш дандаа хүн тааруулж амьдрах тэр одоо уул суурийн тавьж өгч байгаа байхгүй тэр надад айгүй харамсалтай санагддаг. Тэгэхээр би бас сайхан ингээл ярьчихсан яг би айгүй азтай гэдэг тооцож манай хоёр хүүхдээс ер нь тийм одоо ойлж мөрөлж тэх юм мөрөлсөн байдгүй би бол ер нь бас хүүхдтэй хүүхдгүй юм шиг л яадаг гэсэн. Тэгээ би манай нэг найз надаас асуусан байхгүй юу нэг герман найзаас юм тэгээд яагаад ингэсэн юм байсан чам дээр чи юу хийдсэн ингээл одоо ингээл асуумаа
Тэгээ би ингээд нэг шууд хариулт байхгүй би одоо тэрийг тийм гэж мэдгүй би тэрийг болоод өөрийгөө аим аацтай хүн гэж бодоод байгаа байхгүй юу бас. Тэгээ хүүхд байна ингээд яасан. Гэтэ тодорхой хэмжээ битэрийн бас нүлээ байсан л ах. Тэгээд би бодсон чинь яг надад нэг юм нэг өдрийн дараа гарч ирсэн юм гэхлээр өрөөсөө өөрийгөө би өрөөсөө тэгэж тэр өөр хүмүүст те гадаа болж байгаа юм дээр тааруулж би өөрөө бол бараг явдггүй байсан. Юмаа би сайн зохион байгуулалаа. Окей, миний хүүхд одоо жоохон байгаа. Би ялх хүүхдтэй ээжэж гармаар нь ормаар нь гоё ялхгүй явах хүү амьтантай уулзах. Гэхдээ тэр нь надад нөгөө талаараа уур бухимдал одоо цаг хугацааны асуудал ч юм уу те янз бүрийн юм болж байгаа бол тэрийг надад хийх шаардлага байхгүй. Тэгээд бодоодсэн чинь би хүүхдтэйгээ гэр мөртэй байхдаа их тайван байдаг гэсэн мэн. Яруусо тийм юмд өөрийгөө оруулдгүй одоо цагийн дарамт марамт ч юм уу те. Тийм учраас тэр бас их юу тайван явагдсан байна гэж би бас бодсон. Тэгээд нэг хүмүүс хүн чамаад юу гэж бодох юм ч юм уу. Одоо чи манай нөгөө монголчуудын бас нэг түгээмэл сургуу хүмүүжүүлэгчтэй те. Хүн айл амтан чамаад юу гэж бодох юм, хүн чамаад юу гэж бодох юм, хүний өмнө айтайхан байгаал те. Би бол тэнд байхгүй, би бол нэг объект тэнцэ ингл айтайхан агтаал гоё байж явах хэрэгтэй гэдэг объект болчиход байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө буцаад миний үндэс нь би өөрийгөө үзэх үзэл өөртөө итгэх итгэл гэдэг бүх юм чинь тэнцэж хамаатай учраас багсаж ирнэ. Тэгэхээр одоо ээжүүд те баг насны хүүхдтэйгаа ээжүүд тэрийгээ бас сайн бодолцож үзээрэй. Тэр бол надад аюу харамсалтай санагддаг. Хүүхдтэй багаас нь чи бусад хүмүүст тааруулж амьдар те. Бусад хүмүүст юу гэж бодох юм гэдэг тэр ойлголт суурна гэдэг чинь бас тэгэл нөгөө хүүхдт маань ирээдүйд өөрийнхөө талаар өөрийнхөө үнцний талаар ямар ойлголттой болох вэ гэдэгт нэлээд нөлөөлөх учраас тэр талаараа сайн бодож байгаарай л гэж хэлээд байгаа. Тэгэл одоо ингээл Европ улс төр манай монголчууд төр ингээл гоё өөрийгөө олох ингээл бэлсгэл хийгээл те ингээл юм хийгээд байгаа. Тэрний чинь тэгэл гол үндэс нь өөрөө өөртөө л тулч одоо өөрөө өөртөө л ажиллах байгаа штэ. Тэгэхээр багаас нь бид нар хүүхдээ хүмүүст тааруулж амьдруулад нийгэмд ийм хүлээцтэйгээ ингэж тааруулж алах гэд ингээд ах юм бол дараа нөгөө хүүхд минь яг л бидэртэй адилхан дахиад өчнөр цаг өөрөө өөрийгөө олоход те өөрөө өөрийгөө ойлгоход зарцуулна гэхлээр энд бас бодож үзээрэй. Өнөөдөр бас тийм нийгэм чинь хүмүүсийн хандлага чинь өөрөө бас хаашаа явж байгаа юм тийм. Тэрийг бас бодож үзэн штэ гэж би бодсон. Би бол ундраа их чинь ярьж байгаа жишээний бас нэг эсрэг хүн байхгүй бас нөгөө одоо хүүхдүүдэд орилж алгаа. За энэ хажуу талын эмээ өвөө одоо чамаг уйлаад байна гэдэг ингэ чинь битий үйл гэл тийм. Битий голомжинд орилоод а эсвэл нөгөө нэг юу гэдэг лээ. А тэгээ яар цандрал тээ. Одоо нэг хоёр хүүхдтэй болохоор чи бүр нэг айгүй цаг урт удаан төлөвлөх хэрэгтэй тэгчин би чинь бас тэгээ шахаа өөрөө яг миний нөгөө нэг өөрийн хүн нь бас яг тэгж яардаг хүн байсан л та яг тулгаж гараад чи юм уу эсвэл өөрийн ирэхгүй юу нэг ойтон байхасаа тэгэл явтаа хүртэл амар хурд явдаг ер нь жоох тийм зөвхөн туугцсан тийм чанартай хүн тэгсэн чинь нөгөө хүүхдтэй бас яа бас нөгөө зүгээр ингээд үзүүлээд бас за цэцэрлэг рүүгээ одоо яар хурд хурд явъя гэд ингээд яадаг. Тэг яг нөгөө нэг бас яг нийгмийн тэр байдлаас үүдээд би болохоор бас хүүхдтэй ингээд хэрнээ ингээд зохицуулж бас ингээд амьдруулах гэтч юм уу те ингээд хүмүүжүүлээд бас байгальтэй да а атанаас болол яг бас жоохон хэвч сурж байгаа одоо нөгөө нэг аавыг нэрхээс өмнө хаалаа хийхгүй бол болохгүй ингэхгүй бол болохгүй гэд ингэж ингэдэг байснаа болоод одоо за өнөөдөр гэрээ цэвэрлэгээ болоо хаалаа хийхгүй болоо за аавд нэрхээр хамт ичигэл хүүхдтэйгээ илүү тоглохдаг юм үү те яг нөгөө хүүхд чинь нөгөө нэг дүүтэй болоод ирэхээр яг нөгөө сэтгэлзүйн нөгөө нэг хямрангуйта анхаарлаа өөртөөрөө авахад яг тийгээр асуудал үүсэж ирэнгүүт тэрнтэй нэгэд ажиллахгүй болохоор бас ингээд яг нөх хүүхдийн хүмүүжилттэй нөмсөлтэй юм шиг санагдсан. Тэгэхээр яг тэр нэг шуурах шиг байдлаа болоод те ундрагч ярьж байгаа шиг бас тэгэж өөрөөр нь бас хүмүүжүүлэх юм бол айгүй хэрэгтэй юм шиг байна лээ. Шатлалсны үеэс яг тэр нийтээр хүмүүжүүлэгдэх менталитет буюу соёл байнал та бид нар ч яг нийт хүн юу гэж бодох, цаагт их юу гэж бодох юм гэдэг. Яг тийм гадаад орчинд таарвал тэмдэг. Тэгэхээр Европ хавчуудтэй үүтэй. Хүүхдээ нөгөө бусад айлын хүүхдүүдтэй харьцуулах тэр хүүхдийн хэвчлээ чийдэг юм гэх юм. Тэр бас айгүй онцгүй. Тэгээд одоо манай охин бас заримдаа
асуувал тий. Ээж тэр ингэчлээ шүү дээ. Тэгэхэр би тэхүү гэх тэгэхэр тэр хамаагүй миний охин тэр тэгжлэг одоо чи тэгэхэр хэр байхгүй заа ёо гэж бичдэг байхгүй. Тэгэхэр яг нөгөө тэрийгээ ингээд болохондоо нэг хэлгээр л юу нэг нар чин чичдэж шүү дээ. Тэгэл суучд юм шиг. Тэгээ дараа нь өөрөө тоохгүй. Тэгээ яг нөгөө нэг тоглоомын талбай дээр очивол яана тэр хүүхдээ тэгээ хүүхдийн тэрхтээ надад байхгүй гэдэг ингээд өөрөө сүулт ингээд сэтлэр унах ч юм уу тийм бас асуудал бол магадгүй. Тэнгүү даамины охин юутай байна. Миний охин дараа ингээд аваад өччин гэдэг ч юм уу тийм яг ингээд тайлбарлаад өчгөр аа за гэл за за надад байхгүй юм байна. Би тэгвэл энэ надад байгаа юмараа тоохлыг гэдэг ч юм уу тийм яг ойлголт нь сууд юм шиг байлээ тэгээд. Ер нь бол хүүхд хүмүүжүүлэн хэцүү том ажил юм билээ. За баярлалаа. За ер нь бол миний ингээд цэцлэг үгээр өндөрлөх бүт байна. Та бүхэнд цаг гаргаж ингээд баг 2 цаг 3 цагийн зарцуулаад надтай хамт ярилцсан бас маш их баярлалаа. Ажил өндөр амжилт хүсье. Маш олон. Би нэг төгсгөлт нэг үг хэлчихв. За тийм. За юу манай үлдсэн. Тэ одоо миний хувьд бол яг ганц ойлгуулж хэлэх гээд байгаа юм гэхээр монгол хэлээр ярьдаг одоо бид нар чи хитгэн саяулаан хүн байна те өвөр монголчуудыг оруулаад хитгэн саяал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жоохон хүмүүсээ олон дэлхийн тэр бүм хүнтэй харьцуулахад бол маш бага тоо. Тэгэхээр нэгч гэсэн хүн монгол хэлээ хүүхдүүдтэй зааж сургаад тэр хүүхдүүд нь цаашаа зааж сургах хэмжээнд тэгж сургаад тэгээд монгол хэлээ өвлүүлээд өв соёлоо монгол ахуйгаа ингээд цааш нь өвлүүлж сургаад ингээд тэр цаашдын нөгөө одоо цаашдад бүр монгол улсын тусгаар дотнол тийм одоо ийм их үлсэд хувь нэмэр оруулах юм болов гэж бодож байна. Тэгэхээр нэг ч гэсэн хүн монгол хэлээ заавал хүүхдүүдтэй үр хүүхдүүдтэй зааж сургаарай. Нэг ч гэсэн хүн монголоороо ярьж чадсан юм бол тэр үлсэд маань одоо ингээд үлсэдээ хувь нэмрийн оруулах тийм юм болоо гэж бодож байгаа учраас эцэгчүүд маань шантралгүй одоо эсвэл ээж аав нэг нь ингээд гадаад хүн байж болно тэгсэн ч гэсэн шантралгүй заавал нөгөө нэг монголоороо сайн яриад орчингийн бүрдүүлээд тэгээд үр хөвгдүүдтэй монгол хэл соёлоо заавал өвсүүлж үлдээгээсэ гэж хүсэж байна. Бити шантраарай олон асуудал тулгарт юм байлээ. Гэхдээ хүүхдүүд маань бидний одоо төсөөлж байгаагаас илүү чадвартай чадамжтай байдаг учраас тэдрийг бас заавал ашиглаарай. Ээж амдар маань ашиглаарай гэж хэлмээр байна. Тэгээд одоо хятадд үүссэн асуудлаас болоод тэ олон хүмүүс бас бүр амиа хорлоод тэ тийм монгол хэл соёлоо авч үлдэхийн тулд амиа хорлож энэ хүмүүс тэгж амиа өгж байгаа тэр тэ юмэг сайн дураараа битий ингэж бууж өгөөд байхгүй бодгорой тэ ээж аавд маань хичээгээрээ тэгээд гэж хэлмээр байна. За ингээд миний хүүхдүүдэд таарсан багтаа маш их баярлалаа. Улан аавч гэдэг бас үнэтэй зөвлөгөө өгч хүсэн гэдэг үгээр хэлэхтэй маш гоё зөвлөгөө өгдөө. Ажлын бүрэн хэрэгтэй баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.